Түмний энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Монголын нулуур төр хөнөг хөрөн үзгэн байгуулагдсны 2227 жилийн их эзэн бөгөөд Чингис хаан Төв Азийн зээжинд их Монгол улсыг төхнүүлэн байгуулсны 812 жил ардын хэсүүлийн дүүхэн Ирүү алдарт 97 жил Монгол Түмний төрч ёсны их эзэнгэл наадмын босгон дээр Түмний студийн уран бүтээлч хам 7 Монголын үндэсний их орон телевизтэй хамтран Орхон аймгийн Баян өндөр сумын нутаг бүрийн шөндийн хөндөд зохион байгуулагдсан Орхон аймгийн Эрдэнэ төлөв спорт уяжтын холбооноос уламж болгон зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бага насны бүсийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Орхон аймаг өнөө жил одоо хур хуруу хэлбэгтэй өнгөтэй сайхан зүүн зуршлагтай байгаа. За энэ наадамд хол хорийн олон сайхан уяачид хурдан урд төлөв мөртөөгөө өрөлдсөн ирсэн Дундуу аймгийн хулцмын Монгол улсын алдарт уяаж баяр сайхны лав гочор одоо хязгаарлан насны мөрдийн уралдаанд 2 үрээ одоо мөрдүүлж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За Монгол улсын хамгийн залуу алдарт уяаж өнөө жилийн Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааныг одоо говь нутгаас амдэрэн ирсэн байна. За ер нь одоо энэ жилийн энэ Орхон аймаг зохион байгуулагдж Ирээдүйн хурд 2018 уралдаанд за Хоймор нутаг Хөвсгөл аймгаас ангатаг шалгартнуудын өлгийн сайхан нутаг Булган ханга аймгаас за Өргөн Сэлэнгэ нутгаас Төв аймгаас Дуур хайргийн найргийн өлгий Дундгуу нутгаас гээд олон газрын одоо эрдэм төгс уяачид Эрдэнэ хурдан хурц төлөв мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан бэрзэнгэл наадам зохион байгуулагдаж газар газрын хурдан яндас 77 хурдан үрээ бүртгүүлээд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн харж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаан бол одоо Орхон аймгийн Эрдэнэ төлөв спорт уяжтын холбооны дөрвөө Монгол улсын алдарт бай Тэнбэрлийн дэлгэр үерийн нэрэмжит болгон одоо зохион байгуулагдаж за өнөөдрийн хурдан хязгаарлан насны мөрд гарааныхан зурхаагаас эрэг хэд бэлэн болжээ. За төхөөрөмжөндөө одоо гүйцэд сайхан үрсэн байгаа хэдхэн мөчийн дараа энэ хөрзэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрд гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эрэг хэд бэлэн болсоо. Орхончууд үнэхээр наадам сурсан сайхан ард түмэн өнөө жил бас одоо ханган бүсийн хурдан мөрдийн уралдаан энэ нутагт бол одоо зохион байгуулагдахаар засгийн газрын шийдвэр гаргасан байгаа. За хөржилөө Орхон аймгийн Эрдэнэ төлөв спорт уяжтын холбооны дөрвөө Монгол улсын алдарт бай Тэнбэрлийн дэлгэр үерийн нэрэмжит Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлан насны мөр гарааны хандрахаас нэгэн зэрэг сайхан эргэж Монгол улсын алдарт бай Тэнбэрлийн дэлгэр үерийн хурдан халин үрэн хангинсан сумнаас сойлсон шиг юм гарч ирээд өтөлөө. За газар газрын хурдан яндас 77 хурдан үрэг дөнгөж ирэгэнгүүд одоо үүдэн хомрын ирээтэй гарч ирээд хөдөлж байгааг одоо үзэгч та бүхэн харж байгаа. За Дундгуу аймгийн хулцмын Монгол улсын алдарт бай баяр сайхны лав гочрын өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүүлж ирээ тугны гадуур ордог хурдан хөрөнгөрөө одоо энэ аймгийн уралдаар гараад ирсэн цэнхэр утастай үгэтэ уршиллаа. Цаад алтан цэнхэр нэмнэтэй сайхан хэрвээ гараад ирсэн Дархан уул аймгийн уяаж анар болдын хурдан хэрвээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За түүний хадгалт дээр тэг 3 номертой мөрдсөн Орхон аймгийн Баян өндөр сумын ган нөмрийн хурдан азраган холуурай мөн одоо гараад ирсэн уршилж байгаа Архан аймгийн төвчрүүлэг сумын уяаж буян элзэн жиргал сайхны хурдан алтар байдар азраган холуурайны ард тал дээр гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дархан уул аймгийн анар болдын хурдан хэрвээ буруу талтан дэшээгийн дэрлээ сайхан хөрөнгөрөө уршлаад байгаа. Энэ бол одоо Дундгуу аймгийн хулцмын Монгол улсын хамгийн залуу алдарт уяаж баяр сайхны лав гочрын хурдан хөрөнгөрөө. За тэр цаатлаар ахиад сайхан азраган холуурай орж ирж байгаа харагдж байна. Орхон аймгийн уяа цог одрохын хурдан холуурай Булган аймгийн Монгол улсын алдарт уяаж баясаг уйж хурдуулж байгаа цог одрохын хурдан холуурай орж ирсэн уршиллаа. Хамгийн заадалт нь ахиад одоо том хар ураа гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Монгол улсын алдарт уяаж бүрэн биерэгийн уян дээрээс мордсон. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Давг самбуугийн очир сүрэнгийн унган намагтаа хурдан хар ураа мордож байсан. Тэр одоо Тэнбэрлийн дэлгэр үерийн хурдан халин үрээний зөв талд нь гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна.
За Булган ангийн гişиг өндөр сумын угол Орхон ангийн баян өндөр сумын яриад Бат сайхны тэгшүүрийн хурдан халтар руу ногоон зэжмнэтэй чирнэлийн авцтай өгөхөдөө үзүүрийн хэдэн үрээр орж ирлээ. За мөн одоо Төв ангийн замар сумын Мондооны мөнхөрийн хурдан бороо айтар цагаан зүүн нэмнэтэй хамгийн заадлаар нь гарч ирсэн уршиллаа. За морь дөнгөж ирэнгүүт өнгө аваа гарч ирсэн дунд. За энэ бол одоо Монгол улсын алдарт бай Дэмбэрлийн дэлгэр хоёрын хурдан халуун үрээ одоо үзүүрийн хэдэн үрээс жаахан үлдчих шиг боллоо. За ногоон зэжмнэтэй сайхан ахар дуухан дэлтэй хэрвээ хамгийн алдарт нь уршлаад байгаа Булган ангийн уяач Нуан даяа хурдан хэрвээ гарч ирсэн бол Дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт бай Батмөнхийн насан болтын хурдан хонгороо орж ирлээ. Түүний ард тал дээр нь Орхон ангийн баян өндөр сумын ангийн алдарт бай Оргодлын өмбий хурдан хэрвээ ороод ирсэн бол Булган ангийн хишиг өндөр сумын угуул Орхон ангийн баян өндөр сумын Бат сайхны тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ орж ирлээ. Энэ хэдэн үрээнийг өнгөндөр Монгол улсын тод мандаа байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан бор халдсан үрээ орж ирсэн уршиллаа. Бүрийн мэрэгийн уян дээрээс мордож байсан Төв ангийн зээл сумын уяаш лавгжуй хурдан хулуураа наа талд нь гараад ирсэн байна. 50 номертой ягаан өмөдөө өгөхөдөө сайхан хонгор руу усаа гараад ирсэн Орхон ангийн баян өндөр сумын уяаш Данжаадын гандмрын уяаны сайхан хонгор руу орж ирсэн уршиллаа. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр 100 номертой халуун үрээ Орхон ангийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан халуун үрээ одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За ингээд арын үрээнүүд бол одоо эрчтэйхэн байгаа. Цэнхэр алга овцтой өгөхөдөө сайхан зээр дүрээ гараад ирсэн байна. Энэ бол одоо Зэсэн нэмний нэмүүжингийн уяаны олтой гэмээр сайхан зээр дүрээ бас одоо тархитуухан гараад ирсэн уршилж байгаа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр халуун үрээ бол одоо ангайтал татаатай уршиллаа. 100 номертой морцсон Орхон ангийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан халуун үрээ гараад ирсэн бол Данжаадын гандмрын уяаны 50 номертой морцсон хонгор үрээ. За Монгол улсын тод мандаа байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан борлог үрээ өнгөрсөн жилийн ирээдүйн хурд уралдаанд аяргдэж байсан юм одоо хурдан үрээ байгаа. За энэ хэдэн үрээний наад талд нь ногоон цамцтай өгөхөдөө сайхан азарган хэр үрээний гараад ирсэн байна. Булган ангийн жавхлан төгсийн хурдан алтар үрээ гараад ирсэн бол за энэ дундад одоо сайхан бор үрээ урьдчилаад байгаа. Булган ангийн хишиг өндөр сумын угол Орхон ангийн баян өндөр сумын Бат сайхны тэгшүүрийн хурдан бор үрээ Төв ангийн зэрэглэн сумын ангийн алдарт яаж Эрдэнэтийн баян зул ойж урдлуулж байгаа. Цаадалт нь Дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт яаж Батмөнхийн насан болтын хурдан хонгор үрээ одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За улаан хувцастай өгөхөдөө сайхан бор халдсан үрээ бас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж байна. За энэ бол одоо Булган ангийн уяаж Нуан таяа хурдан хэрвээ ногоон зэглэнэтэй уршлаад байгаа. За мөн одоо Булган ангийн ишиг өндөр сумын угуул тэгшүүрийн хурдан хэрвээ өнгөн дээр нь тэг 3 номертой морцсон Орхны гандмрын одоо хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. За хамгийн ард талд нь Сэлэн ангийн Сүхбаатар сумын Давгсан бүгийн очир сүрэнгийн унаган намагтай хурдан хэрвээ Төв ангийн зээл сумын Батүлцээ гэдэг хүний нэрээр морцсон байсан баха. За алтартыг даатгал хээр азарганы эзэн уян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ бараан хувцастай өгөхөдөө энэ дээр яваад байгаа. Цагаан зүүн нэмнэтэй жижигхэн бор үрээ бол өнгөрсөн жил Булган ангийн баяр цэнгэл наадам түрүү өмнө дурдсан Булган ангийн баян нуур сумын Насаагийн хурдан одоо Төв ангийн замар сумын Мондооны мөнхөрийн хурдан бор үрээ за Монгол улсын алдарт байж бүрийн мэрэгийн уян дээрээс мордсон. За цэнхэр нэмнэтэй хэрвээ болдоо дархан уул ангийн уяаж анар болтын хурдан алтар үрээ. За халтар үрээний өнгөн дээр Төв ангийн замар сумын уяаж Мондооны мөнхөрийн хурдан бор үрээ хэдэн өнгийн өмнө ноён уулын даглаг наадамд бол одоо аман хүзүүн дурдалчаад ахгүйгээр зурлаж байгаа. Өнгөрсөн жил Булган аймаг төрүүлснээс гадна баг наадамд бол одоо 6 толоо төрүүлсэн үрээ байлаа. За Дунд ангийн хул сумын Монгол улсын алдарт байж Бандагийн бэр сайхны бол лав гочрын хурдан хүрэн үрээ одоо энэ хоёр үрээний өнгөн дээр уршилж байгаа. За өөрийнх нь бол одоо говшинхын шиг наадамд хоёр төрүүлсэн хурдан хүрэн азарганыхын төл ийм одоо хурдан үрээ байгаа. За өнөөг одоо ах トゥ хурдан хүрнүүдийн нэг нь бол одоо энэ байгаа. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлж ирээ тугны гадуур орчихсан байгаа юм. За ард тал дээр нь Төв ангийн зээл сумын уяаж Батүлцийн хурдан хар халдсан үрээ гараад ирсэн бол буян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ арын хэдэн үрээний өнгөн дээр одоо уршилж байгаа. За дархан уул ангийн уяаж анар болтын хурдан алтар үрээ битүү зэнхэр нэмнэтэй морцсон өнөөдөр гарсан цагаасаа ихэд сайхан дархан дурлаа. Өнгөний хоёр үрээ одоо жаахан зай авсан. За хоёр үрээний наад талд нь сайхан хул үрээ уршлаад байгаа. Энэ бол одоо Булган ангийн уяаж Монгол улсын алдарт байж баясгалын үеж урдуулж байгаа цог бодрохын хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. За та талд нь Төв ангийн замар сумын уяаж Мондооны мөнхөрийн хурдан бор үрээ орж ирсэн. Өнгөрсөн жил Булган ангийн бэлс ингээд нааданд түрүү магнат хурдалсан ийм одоо хурдан үрээ байлаа. Өнөө жил одоо ноён уулын нааданд аман хүзүүчээд давхруугаар ээж уралдаж байгаа. За бор халдсан үрээ бол одоо ингээд газрын талыг өнгөрөхөд одоо өнгөн дээрээ сайхан гарч ирлээ. За түүний ард талд нь бол одоо Булган ангийн уяаж Монгол улсын алдарт баясгалын хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. Эрдэнэтийн баясгал гэдэг үлээ да. Монгол улсын алдарт уяаж баясгалын үеж хурдлуулж байгаа цог бодрохын хурдан хул үрээ бол одоо гарсан цагаасаа их сайхан дархан дурлаад байгаа. 288 номертэй мордсон. За анар болтын хурдан хэр үрээ аймгийн урав дээр одоо уршилж байна. Дархан уул ангийн уяаж анар болтын хурдан хэр арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Булганы Нуан таяа хурдан хэр үрээ гарч ирсэн. Ахаад одоо ард тал дээр нь 146 номертэй мордсон Төв ангийн зэрэглэн сумын Эрдэнэтийн баян зулын үеж хурдлуулж байгаа Орхон ангийн баян өндөр сумын яриад Булган ангийн хишиг өндөр сумын угуул сайхны тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ. За ахаад одоо энэ ногоон зэжнэтэй ягаан хувцастай өгөхөдөө алтар үрээ мөн одоо тэгшүүрийн хурдан алтар үрээ. Алтар үрээнийх нь өнгөн дээр яваад байгаа. Хээр үрээ бол одоо аран ангийн төвшрүүлэх сумын буян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ. За даатгал хээр азаргаараа бол одоо түмэн олон танигдсан юм одоо уяачаа. Түүний ардаар Монгол улсын алдарт уяаж бүрэн мэрэгийн уян дээрээс мордсон. Сэлэн ангийн Сүхбаатар сумын Давгсан бүгийн очир сүрэнгийн унаган одоо Төв ангийн зээл сумын уяаж Батүлцийн хурдан хар халдсан үрээ гараад ирсэн байгаа. Түүний ардаар тэр тэг 3 номертой мордсон Орхон ангийн баян өндөр сумын ган нөмрийн хурдан азарган хул
ураа бас л одоо гарсан цагаас архин уралдаад байгаа. Дунд аймгийн хурд сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав учир хүрэн үрээгийн татаад аваад үлдсэн цагаан үрийн араас одоо дуулаад ороод ирлээ. Цагаан үрээний зөв талд нь ахаад одоо жижигхэн хүрэн үрээ бол одоо Булган аймгийн хутаг өндөр сумын Цэдэн намын амзэргийн хурдан хүрэн үрээ өнгөрсөн жил Булган аймгийн наадам долоод хурдалж байсан хурдан хүрэн үрээ орж ирлээ. Энэ одоо Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт байж оргодлын өмбий хурдан хэрүүрээ орж ирсэн бол цаа талд нь Булган аймгийн Жавхлан төгсгийн хурдан газраган алдарт орж ирсэн. За Жавхлан төгсгийн одоо хурдан хэрүүрээ бол одоо өнөөдрийн наадам нэлээд одоо ойхоноос орж ирж байгаа юм байна. За Дунд аймгийн хурд сумын Монгол улсын алдарт байж Вандайгийн баяр сайхны бол лав учрын хурдан цагаан үрээ дааган насндан Дунд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн. Өнгөрсөн жил шүтлэн үрээ өмнө аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү магнаа турдалсан. За хоёр уралдагтаа хоёр төрүүлчээд байгаа ийм одоо хурдан одоо энэ цагаан үрээ. За өнөө жилийн одоо анхны уралдаан байгаа юм. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Булган аймгийн хутаг өндөр сумын байж Цэдэн намын амзэргийн хурдан хүрэн үрээ орж ирсэн уршилж байгаа. Булган аймгийн хутаг өндөр сумын Гамбатны одоо халдсан газрынхын төлөгсөн байгаа. Булган аймгийн баяр зангал наадам төрүүлж өсөн цавдар халдсан газрынхын төлөгсөн. Араас 100 номертой мөрдсөн халуун үрээ орж ирсэн. Орхны баян өндрийн мөнгөтийн хурдан халуун үрээ. За мөн одоо Төв аймгийн цэс сумын байж лав живийн өсгөөж байгаа хул үрээ. Араас одоо Тарэлэнгийн хоёр үрээ тарлаатай орж ирлээ. Өнөө жил одоо Хөвсгөл аймгийн Ирээдүйн хурд уралдаанд одоо төрүүлээ. Чандман өндрийн бүсийн уралдаанд мөн одоо түрүү магнаа турдалчаад байгаа. Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын Өлзий сайхны бат байгалын хурдан цавдар үрээ орж ирсэн. Цаадалд нь ахаад одоо Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын Инхтгшийн мөнгөлтийн хурдан бор үрээ өнгөрсөн жил аймгийнхаа наадамд харагдсан. Наадлынх нь одоо бат байгалын хурдан цавдар үрээ өнгөрсөн жил аймгийнхаа наадамд төрүүлж өсөн юм одоо хоёр үрээ хойхон талаас одоо тарлаатайхан орж ирж байгаа үзэгч таахан харлаа. За Булган аймгийн хутаг өндөр сумын Цэдэн намын амзэргийн хурдан хүрэн үрээ энэтэн үрээний өнгөн дээр байгаа. Оргодлын өмбий хурдан алтар үрээ одоо ард тал дээр нь байгаа. Ахаад одоо Булган аймгийн Жавхлан төгсгийн хэр үрээ. За тархин дурлалдаад өссөн Монгол улсын алдарт байж баясгын үж урдуулж байгаа цог удрахын хурдан хөлөөрөө одоо жаахан үлдлээ. За Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт байж Эрдэнэтийн баян зулын үж урдуулж байгаа Булган аймгийн Ишиг өндөр сумын явуул Орхон аймгийн баян өндөр сумын Ариад Бат сайхны тэгш хоёрын хурдан хэр үрээ. За бор халдсан үрээ нахаад одоо сая харагдаад өнгөрсөн бол Дархан уул аймгийн уяаж Анар урдын хурдан хэр үрээ айргийн уралдаар хэвээр ямаа. За хязгаарлан насны мөрдийн уралдаан нэгэн төд одоо газрын жээжинд гарсан байгаа. За ингээд энэ уралдаан бол одоо Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөргөн спорт уяжтын холбооны тэргүү Монгол улсын алдарт бай Тэмбэрлийн дэлгэр хоёрын нэрэмжит улсын зохион байгуулагдаж байгаа. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн заамар сумын уяаж Мондооны мөнгөөрийн хурдан бор үрээ бол одоо нэлээд зэрэгхэн гарч ирээ хөдөлжээ. Цагаан зоон нэмнэтэй жижигхэн бор үрээ цахилсан зээрийн янзах шиг одоо өршилж байгаа. Энэ бол одоо Булган аймгийн Баян нуур сумын Насаа гэдэг хүний унган одоо гэж одоо эзэн уяач нь ярьж байлаа. Өнгөрсөн жил Булган аймгийн баяр зангал наадам төрүүлснээс гадна их баг наадамд бол одоо 6-7 удаа дөрөв магнаа турдалсан. Өнөө жил ноён уулын наадамд бол одоо ам хүзүүн турдалчаад ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За сая одоо ингээд буруу жоохон замаар яваад зогоон дээгүүр хараж байгаа харагдж байна. За бор халдсан үрээ бол одоо нэлээд зэрэгхэн болсон. Анар урдын хурдан хэрвэн дээр араас бол одоо Батсайхны тэгш хоёрын хурдан бор халдсан үрээ залгалаа. Тэгш хоёрын хэрвэн ахаад орж ирсэн бол Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын Өлзий сайхны бат байгалын хурдан тавьдар үрээ. За дааган нам бол одоо 13 удаа уралдаж 13 удаа айрыг дөрөнд дурдсан. Шүтлэн үрээ 10 уралдаж 14 магнаа дурдсан. Ийм хурдан үрээ байгаа. Өнөө жил бас одоо айрыг дөрөвнөөс салааг байгаа хурдан үрээ. Оргодлын өмбий хурдан хэрвээ Жавхлан төгсгийн хурдан хэрвээ Дунд аймгийн хурд сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав учрын хурдан цагаан үрээ. За ахаад одоо Төв аймгийн шинэ үлгийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. 100 номертой мөнгөтийн хурдан халуун үрээ. За Монгол улсын алдарт байж баяр сайхны лав учрын байж хурдан цагаан үрээгээ 10 мөлөнд авхан ороод ирэнгүүт нь татаад аваад үлдлээ. Арай жоохон таргамсаг талдаан байгаа бол одоо энэ бол одоо арын наадман бодож байгаа хэрэгэд за ингээд энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын мөнгөтийн хурдан халуун үрээ орж ирсэн бол за халуун үрээнийх нь өнгөн дээр Булган аймгийн Монгол улсын алдарт байж баясан үж урдуулж байгаа Булган аймгийн уяа цог удрахын хурдан хул үрээ 288 номертой марцсан гарсан цагаас ихэл сайхан даргын дурлсан. Булган аймгийн Жавхлан төгсгийн хурдан хэрвээ дунд талд нь аймгийн алдарт байж Оргодлын өмбий хурдан хэрвээ өнгөн дээр нь Төв аймгийн заамар сумын уяаж Лавгагийн шинэ үлгийн хурдан хүрэн үрээ орж ирсэн. Нилээ хойгоноос гарч ирлээ та шинэ үлгийн хурдан хүрэн үрээ. За одоо өөртөө үзүүрийнхээ өрөөнүүдийг сайхан харуулнаа. Булган аймгийн уяаж Нуан таягийн хурдан хэрвээ Булган аймгийн уяаж Мегмарын Нуан таяг гэж одоо залуу байдаг да. Тэр арай биш байгаа. Өнгөрсөн жилийн ирээдүйн хурдаас саарлуу харагдуулж ирсэн. За Булган аймгийн Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын уяаж Инхтгшийн мөнгөлтийн хурдан бор үрээ энэ хэдэн үрээний өнгөн дээр ороод ирсэн бол Булган аймгийн хутаг өндөр сумын Цэдэн намын амзэргийн хурдан хүрэн үрээ хамгийн ард талд нь Дархан уул аймгийн Анар улсын хурдан хэрвээ. За мөн одоо Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт байж Эрдэнэтийн баян зулын үж урдуулж байгаа Булган аймгийн Ишиг өндөр сумын явуул Орхон аймгийн баян өндөр сумын Ариад Батсайхны тэгш хоёрын хурдан хэрвээ одоо ард талд нь байгаа цэжнэтэй хэрвээ. За энэ одоо өнгөн дээр нь яваад байгаа бор үрээ өнгөрсөн жил Хөвсгөл аймгийн баяр наадам аяр гэсэн юм одоо хурдан үрээ байгаа. Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын аймгийн алдарт байж Нямсрынгийн унган адуу. За Тарэлэнгийн бат байгалын хурдан тавьдар үрээ араас одоо тарлаатай орж ирээд өнгөний үрээн дээр залгалаад байгаа. За тасарсан Мондооны мөнгө хоёрын бор үрээн дээр жирэн залгах юм бол да
За 3 дээр бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын харьяа Тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ урьшлаад дунд талд нь Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан нэвтрүүрээ эцэг нь бол одоо Төв аймгийн Мөнгөн бор сумын ангин алдарт яаж Баасан зүрэн гэдэг хүний унган хурдан шар газар байдаг. Соёлын үрээ их үүдийн бүсийн уралдаан төрүүлснээс гадна аймаг бүсийн уралдаанд 10 гаруй ангид төрүүлсэн хурдан шар газар байдаг. Энэ цавдрүүрээ дааган цагаас хойш аяр дөрөв салдааг байгаа хоймор нутгийн хурдан дүмнэг. Өнөө жил одоо аймгийнхаа төвийн бүсэд төрүүлээ Чандам нөмдрийн бүсийн уралдаанд мөн одоо түрүүмгэнэ дурдж чаддаг ба. Өнгөрсөн жил 10 уралдаж 10 төрүүлээд 11 дэх давхруугаар өвөр ханган бүсийн уралдаанд хойноос дуусаар байгаад очин жаахан дарагдаж 11 дурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа юм. За ингээд өнгөний 3 үрээ ерэн залгах нэ. Мондооны мөнгөний хурдан бор үрээ, аман хүзүүн дээр нь Тэгшүүрийн хурдан бор үрээ. За аймгийн урд дээр Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан завдар үрээ. Их араас гарч ирсэн очтойхон байгаа. Тэгээд арын одоо өнгөний 2 бор үрээн дээр хурж амжилгүй 3 орж байгаа болоо да. Ингээд мондооны мөнгөний хурдан бор үрээ төрүүлээд бат сайхны Тэгшүүрийн бор халдсан үрээ аман хүзүү. За Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан завдар үрээ аймгийн урд дурдсан бол Булган аймгийн хотог өндөр сумын Цэдэн дамбын ганцргийн хөрөн үрээ аймгийн дөрөв Хөвсгөл аймгийн дараалан сумын Ингэдэг шим мөнгөлтийн хурдан бор үрээ аймгийн нав дурдаллаа. Бүжин бор гэдэг баха өнгөрсөн жил аймгийнхаа нааданд харьцсан аймгийн алдарт үеж Нямсрынгийн унган адуу байгаа. За ингээд 6-ад бол одоо Төв аймгийн Шинэ үлгийн хурдан хөрөн үрээ. За Бацаахны Тэгшүүрийн хурдан хэр үрээ, Анар болдын хурдан хэр үрээ. За Орхон өмбийн хурдан хэр үрээ орж ирлээ. Булганы жавхлан төгсгийн хурдан хэр үрээ орж ирлээ. За Ахиад нэг халдсан үрээ одоо 7-8 багцаагаар орчлоо одоо тэрийг бол одоо танд амжсангөө. За ингээд арын үрээнүүдийг одоо бүгдээрээ сайхан харнаа. За ингээд 12 3-ын үрээнүүд орж ирж байгаа. Төв аймгийн зээлсм юу хав гүжмийн хурдан өсгөөс хавлуураа сэрвэлзээд байсан 12 3-аар орлоо. Орхны Баян өндрийн Таасрынгийн хурдан хонгороо орж ирж байна. За Булганы Мингээгийн хурдан хэрүүрээ, Нуан даягийн хурдан хэрүүрээ мөн орж ирлээ. Баясхын хурдан хонгороо тархин дурлцаар угаад одоо 20 төгөөлээ. Мөнх хотын хурдан халиун үрээ бас одоо 20-ын багцаагаар ороо авчиж байгаа болоо да. За энэхүү Орхон аймаг зохион байгуулагч Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлалт насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. За баяр хүргэе. Шүтлэн дөрүүлгсэн цавдар үрээ ахиад одоо сайхан уралдлаа тийм ээ сэтгэлээ бэлдээ. За баяртай байна. Ер нь шүтлэн хязгаарлалт гэсэн 2 үрээтэй энэ уралдаанд ирлээ. Тэгээд цавдар үрээ маань одоо 3-аар орчлоо юм. Ирлээс үрээ яах юм тэгээд түрүү ам үзөө ер нь. Тэгээд яа тийм байгаа. За цавдар үрээнийхээ 2 талын удам мөчлөг нэг сайхан яриад байгаа шүү дээ. За цавдар үрээний эцэг нь бол яг унгын эцэг нь бол Төв аймгийн Мөнгөн бор сумын аймгийн алдарт байж Баасан зүрэн гэж манай нэг ах байд юм аа. Тэр ахын маань унгаа адуу. Тэгээд шүдлэн үрээ энэ цавдар үрээний нэрэнд юу Батайгал гэдэг ах маань аавч азар тавьж түүний төлөөднөөс сайхан хурдалж байна. Энэ төрүүлдэг хөрөө өрөө бас шүдлэнгийн төрөө бол бас энэ цавдар үрээтэй эцэг нэгтэй адуу. Их нь бол манай аавын Өлзий сайхан гэдэг аавын унгаа адуу. За хөрөө өрөө нийт одоо дааган цагаас хойш их баг нааданд одоо хэдэн хариг дөрөв. За энэ өрөө бол нэг том жижиг уралдаанд нэг 27-8 хариг төрүүлчихэд байгаа. Дуу аймаг бүсийн уралдаанд 7 төрүүлээд 6 дахь харигдж байна өнөөдөр. За дахин баяр хүргэе. Их наадмын дэвжээнд сомронтойхоо нэрийг гаргаарай. За өрөөл отоош баярлаа. За баяр хүргэе. Өрөө харагдвал манай үзэгчдөргөө танилцуулах. За би Хөвсгөл аймгийн дараалан сумын мөнх болд гэдэг залуу байна. За бор үрээсээ хэдэр орчвоо? 5-аар орчлоо. За удам мөкслөгийн сайхан яриад. Удам мөкслийн дараалан сумын аймгийн алдарт байж Нямсрын гэдэг найз юм одоо надлаа дааг амжсэн. Сайхан дахиж байгаа даа. Өнгөрсөн жил аймагт харагдсан уу? Тэгсэн. За энэ жилийн хэдэх үе яваа? Энэ жилийн одоо 3 дахь нь энэ. Дараалан сумдаа ирээдүйн урдад ам үзүүлсэн. Аюу юунд 3-аар давхсан. Чандам өндөр сумын нөө бүсэд 3-аар давхичаад ирж байгаа. За дахин баяр хүргэе амжилт. За баяр хүргэе өнөөдөр ирээдүйн урдад хүрээ харагдвал өөрийгөө танилцуулах. За баярлалаа. Би Улаан аймгийн хотог өндөр сумын уяач. Цэдэн дамбын ганцраг гэж байна. Одоо хөрөө өрөө маань нэрдэн тулсан уралдаан сайн амжилттай сайхан давхиж дөрвөр давхлаа. Энэ жилийн хэдэх үе вэ? Энэ жилийн анхны баг насандаа яаж вэ? Баг насандаа өнгөрсөн жил Булган аймгийн наадамд тархилж үзүүр дээр жоохон унжаад 7-оор давхсан. Тэгээд одоо энэ жил анхны үеаараа энд уралдаж байна. Удам мөкшил. За удам мөкшил маань энэ маань Булган аймгийн хотог өндөр сумын харьяат аймгийн алдарт үеач Гамбат ах юм байна. Алцаа азрынхын төлөв байг унгаад. Тэгээд энэ маань манай хүүд Гамбат ах юм бэлгэлсэн
одоо байгаа. Аймаг төрүүлсэн алзаа. Тэгээ аймаг төрүүлсэн алзаас тэгээд Хамбат тахтаа баярлалаа гэж хэлье. За дахин баярыг амжилт. За тэгээд манай уяач юу байгаа? Манай уяач мөн хөрдөн тэгээ уяачтай бас баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За баяр үргийн үрээд өрөөлөглөө өөрийгөө танилцуулахгүй. Би Замар сумын залуу юуч мөнгө ирэх хүн байна. За борууны удам мөгшөл хэн? Борууны удам Баян нурын хурд насаахын унагаад. Тий. Хэцэг тал нь. Хэцэг нь тэдний л унагда. Тэгээ Бантгох аймгийн алдарч Бантгохоос бахаас авсан. Тоогома. За ер нь урд нь яаж өрөлдсөөр вэ? Болгон төрүүлсэн. Дааганда. Тэгээд нэг жижиг шашин даад 7-8 төрүүлсэн. Тий. Энэ жилийн хэд вэ? Энэ жил сая 80 уулын дахилгаач амаа үзүүлчихэд. Тэгээд 2 дахь хуйгаар энэ чирч байна. За дахин баярыг амжилт хүсье. За баярлалаа. Брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Ойши брендийн ухаалаг чанарч бэлгэлнэ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall 35 Талын цэцэгсээс таны арьсанд Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани Улаан Этгэлт хамт Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утагумб, Тайланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлд дотны түнш байж чадна. Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Их удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан 2 Монголын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллага аж ахуйн нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Амьдрал хэмээх их талайн усхныг сөрөн үргэлжлэх мөн таны завгүй амьдралын хэв маяг тохируулан тав тухыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халаагч. Дээрээ хөхмөнгөн тэнгэртэй, доороо мөнх ногоон талтай
Тэгэхгүй ийхүү гандэр өмнө дураагараа газар өмөрдөн өнөөдрийг хойд сингал нааданд алтан досоо өргөж Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Жавхлан төгсгийн хурдан хэрвээ 145 номертой цол задлаа. За ингээд морд бол одоо дөнгөж иргсэн байгаа бөөндүүхэн байгаа Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Батмөнгийн насан болтын хурдан хараараа дундхан бүрэн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. Улаан авцтай хүүхэдтэй сайхан хэрвээ Булган аймгийн бүрэг хангаа сумын хашчлооны хурдан хэрвээ гараад ирсэн байна. Аймгийн групптэй сайхан буруу гараад ирлээ. Орхон аймгийн баян өндөр сумын алтан гэрлийн хурдан буруу гараад ирсэн бол дөрөв дээр яваадгүй ногоо авцтай хүүхэдтэй засмал дэлтэй хэрвээ Завхан аймгийн дөтөвтэй сумын хугал Орхон аймгийн баян өндөр сумын Монгол улсын алдарт яаж Гомживын мэр цогтын хурдан хэрвээ байна. За өнгөн дөрөв 145 номертой марцсан Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Жавхлан төгсгийн хурдан хэрвээ гараад ирсэн бол за Орхон аймгийн баян өндөр сумын алтан гэрлийн хурдан буруу Булган аймгийн бүрэг хангаа сумын хашчлооны хурдан хэрвээ гэсэн 3 өөр аймгийн 3 үрээ гарч ирээ сайхан хөтөллөө. За Орхон аймаг өнөө жил одоо 3 уруу хэлбэгтэй сайхан зунжлагтай байгаа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Монгол улсын алдарт яаж Гомживын мэр цогтын хурдан хэрвээ. За түүнийх нь ард талдаа халдсан үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн Болдбаатарын хурдан халдсан үрээ гараад ирсэн бол энэ наадлаар 28 номертой мордсон Булган аймгийн Баярмагны хурдан бороо орж ирлээ. За ингээ хурдан шүтэн насны мэрдийн уралдааны үзүүрийн хэдэн үрээ тэр хамгийн цаадлаар одоо 100 нэмнэтэй сайхан буурал үрээ уршилж шиг боллоо. Тэр бол одоо Орхон аймгийн Жаргалан сумын ган дөгцгийн хурдан зээл буддан үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За тийм бага харагдаж байна. За ингээд үзүүрийн хэдэн мөр одоо жаахан салсан. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр зэсэн нэмний нэмүүжингийн хурдан хээр үрээ гараад ирсэн байна. Ногоон уцтай өгөхтэй сайхан бор үрээ бас одоо гараад ирсэн. Орхон аймгийн Жаргалан сумын Батбаатарын хурдан хамар халдсан үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Энэ наадлаар 140 номертой мордсон сайхан хээр үрээ одоо уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Сэлэн аймгийн Самт сумын уяаж Баян мөнхийн хурдан хээр үрээ өнгөрсөн жил том жижиг олон уралдаанд руулж яригдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хийн дээр яваадгүй буруулгын үний онхорхоо дээр 5 өшөө домогтой сайхан бор үрээ бол Орхон аймгийн Жаргалан сумын Батбаатарын хурдан бор үрээ. За Дундгой аймгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж Бандайгийн мэр сайхны бол хав хүчний хүч хурлуулж байгаа хурд сумын аймгийн алдарт яаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ гараад ирсэн бол Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Батмөнгийн насан болтын хурдан хараараа саад талд нь байна. Хамгийн заад талд нь Булган аймгийн хишиг өндөр сумын хугал Орхон аймгийн баян өндөр сумын Батцаахны тэгш үерийн хурдан хээр үрээ. За энэ хээр үрээг бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт яаж Эрдэнэтийн баян зул уйж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Түмний цогцмын аймгийн алдарт яаж мөнх төвшингийн унган хурдан хэрвээ гараад ирсэн бол Дундгой аймгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны лав хүчрээ уйж хурлуулж байгаа аймгийн алдарт яаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр байна. Улаан буурал үрээ Орхны Жаргалантын ган дөгцгийн хурдан Зээрд буурал үрээ гараад ирсэн байгаа. Тархин нуралдаад байсан алтан гэрлийн хурдан бор үрээний хөл одоо жаахан саарах шиг боллоо. За энэ цээжнэтэ цэнхэр алга авцтай өгөхтэй хэрвээ ороод ирсэн Орхон аймгийн баян өндөр сумын зэсэн нэмний нэмүүжний хурдан хээр үрээ ороод ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Завхан аймгийн дөтөвтэй сумын уул Булган Эрдэнэтийн захилгаан дүгээр сүлжээ төрийн эмчил компани зэрэг Монгол улсын алдарт яаж Гомживын мэр цогтын хурдан хэрвээ гарч ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Болдбаатарын хурдан цав дээр халдсан үрээ буруудлаар нь дашаагийн дээрээ ороод ирсэн байгаа. 128 номертой мордсон Булганы Баярмагны хурдан бороо аймгийн уралдаар уршилж байгаа. Булган аймгийн бүрэг хангаа сумын яаж хашчлооны хурдан хэрвээ аймгийн дөрөв дээр аймгийн тавтар Орхон аймгийн баян өндөр сумын зэсэн нэмний тэмүүжний хурдан хээр үрээ одоо орж ирсэн уршиллаа. За тэмүүжин уяаж өнөөдрийн энэ ирээдүйн хурд 2018 уралдааны комиссын гишүүнээр нь ажиллаж байгаа ийм одоо залуухан уяаж хүн байгаа. За ингээд хоймор нутгаас ирсэн Булган аймгийн Хөвсгөл аймгийн уяаж Болдбаатарын хурдан халдсан үрээ ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр гарч ирлээ. Монгол улсын алдарт яаж Гомживын мэр цогтын хурдан хээр үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн бол Дундгой аймгийн хурд сумын аймгийн алдарт яаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ үзүүрийн 5 үрээн дээр ирээд нийллээ. За мөн одоо Булган аймгийн хангал сумын төгс үерийн хурдан саарлалсан үрээ. За ахаад одоо Булган аймгийн хишиг өндөр сумын Батцаахны тэгш үерийн хурдан хээр үрээ хоёр ирээд нийлж байгаа харагдаж байна. Араас одоо улаан зэжнэтэй сайхан хүрэн үрээ бас одоо ороод ирсэн уршиллаа. Орхон аймгийн баян өндөр сумын мөнх хотын хурдан сартай хүрэн үрээ орж ирсэн байгаа харагдлаа. За тархин нуралдаад байсан буурал үрээ бол одоо Орхон аймгийн Жаргалан сумын ган дөгцгийн хурдан буурал үрээ. За Орхны Жаргаланд буюу улаан толгойн сангийн аж ахуй өнөө жил бас одоо тэгш өйтөөгөө өчлөн залгаж байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан буруу тархин нуралдаад байсан Орхны баян өндрийн алтан гэрлийн бор үрээ байна. За одоо үзүүрийн хөөрөнүүдийг сайхан харъя. За ингээд Орхон аймгийн баян өндөр сумын зохион байгуулагдаж буй ирээдүйн хурд 2018 уралдаан. Энэ уралдаан бол одоо зөвхөн сэрвэний өндөр хэмжиж уралдаж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах зүйтэй. За цэнхэр утастай үгтэй сайхан зээрдрээ одоо гараад ирсэн уршиллаа. Энэ зээрдрээ чинь одоо юусан байдаг вэ? Орхны баян өндрийн тэмүүжний хурдан зээрдрээ байна. Дундгой аймгийн сайн цагаан сумын Батмөнгийн насан болтын хурдан хараарай. За энэ нөгөө тархин дурлаад байсан Орхон аймгийн Жаргалан сумын Батбаатарын хурдан бар халдсан үрээ ороод ирсэн бол Хөвсгөл аймгийн дээрэлэн сумын яаж
За Батбайгалын хурдан хөрөнгөрөө орж ирлээ. Үлзий сайхны Батбайгалын хурдан хөрөнгөрөө одоо хойхноос гарч ирээ тарлаатай өршөллөө. Түрүүнд одоо Хязаалангийн уралдаанд энэ хөрөнгөрөөтэй эцэг нэгтэй хурдан завдруу хойноос туулсаар угаад аймгийн уралд ордолсон. За хөрөнгөрөө бас одоо хурдан үрээ өнгөрсөн жил аймагтаа харигдсан. За хашчулууны хурдан хэрүүрээ суугаад үлдэж байна. Сэлэн аймгийн Сандсумын Баян мөнхийн хурдан хэрүүрээ байна. Орхон аймгийн Баян өндөрсмийн Мөнхөтийн зээлдрээр улаан зэжнэтэй гарч ирсэн байна. За бүтээлийн мэр зөвхөн хурдан хэрүүрээ тархин дурлаж байгаа жаахан үлдээ. За борооны цаад алт нь ахаад одоо жижигхэн зээлдрээ 98 номертой марцсан. Тэр одоо бүртгэл дээр үртгэдэгүүрээ байна те. Өнгөн дээр нь 190 номертой марцсан. Дундуу аймгийн Хулцмын Монгол улсын алдарт үеаж баяр сайхны лав хүчрийн үж орлуулж байгаа Хулцмын аймгийн алдарт үеаж тогтох эрдний бат ишгийн хурдан бороо орж ирсэн. Хамгийн наадалт нь Булган аймгийн Баяр магнаа хурдан бор халдсан үрээ байгаа. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын үеаж Үлзий сайхны Батбайгалын хурдан хүрэн үрээ бол одоо хойноос туулаад сайхны тэгшвэрийн хурдан хэрүүрээ энэ гараад ирсэн байгаа. Хязаалангийн уралдаанд бор халдсан үрээ харигдсан. За мөн одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Зэсэн нэмний Дөмөөжингийн хурдан хэрүүрээ. За Булган аймгийн Хангал сумын Сүүрийн хурдан халдсан үрээ бол Монгол улсын алдарт үеаж Шүхэртийн ламзурангийн унаган одоо цаад алт нь улаан замцтай өгөхтэй сайхан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн өршөлж байна. Тэр бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Мөнхөтийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. За улаан зэжмнэтэй сайхан зээрдрээ Орхон аймгийн Баян өндөр сумын Инхтүрийн хүрэн үрээ байна шүү. Нарын уран үрээний дунд талд Орхон аймгийн Баян өндөр сумын Инхтүрийн хурдан хүрэн үрээ. За өнгөн дээр нь Хөвсгөл аймгийн Тариалан сумын Үлзий сайхны Батбайгалын хурдан хүрэн үрээ түрүүнд харигдсан хурдан завдар үрээтэй эцэг нэгтийн ийм одоо хурдан үрээ байлаа. Энэ эдэн үрээнийх нь өнгөн дээр Орхон аймгийн Баян өндөр сумын Мөнхөтийн хурдан сартай хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилаад байгаа. За Зэсэн нэмний Дөмөөжингийн хэрвээ. За Батбайгалын хүрэн үрээж одоо хойноос ирнэ ахаад л тарлаатайхан орж ирлээ да. Энэ бол одоо хурдан үрээ Чандман өндрийн бүсийн уралдаанд хэдэн хоногийн өмнө аман үзүүнд дурдсан. Тариалан сумынхаа Ирээдүйн хурд уралдаанд төрүүлсэн дааган насандаа өнгөрсөн жил Хөвсгөл аймгийнхан барьсан гал нааданд аман хүзүүнд хурдсан юм одоо хурдан үрээ. Хөвсгөл аймгийн үеаж Болдбаатарын хурдан завдар халдсан үрээ. Нилэн сэрэгтэн одоо хөтлөөд байгаа. За энэ завдар халдсан үрээ бол одоо аргагүй хурдан үрээ байна. Гарсан цагаас эхэлж бас одоо сайхан дархин дурлаа. За Орхон аймгийн Эрдэнэ төлөвмөрийн спорт уяжлын холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөө жил одоо ардын дэрийг хөлцөнгөл наадмын босгон дээр одоо зохион байгуулагдж байгаа томоохон зорилго уралдаанд за газрын олон сайн уяачид олон хурдан урд төлөвмөрд одоо шанд шалгаж байгаа. Ингээд Хөвсгөл аймгийн уяаж Болдбаатарын хурдан савдар халдсан үрээ бол Ирээдүйн хурд 2018 уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг сэргэн сайхан хөтөлсөн аваар яваад бол Хөвсгөл аймгийн Тариалан сумын Үлзий сайхны Батбайгалын хурдан хүрэн үрээ ерөн тоосон нөрөөтэйгээ очиод нийлхнэ. За энэ Орхон аймгийн Баян өндөр сумын Мөнхөтийн хурдан зартай хүрэн үрээ, Булган аймгийн Хангал сумын Төгс хоёрын хурдан заарлаа. Түмэн олон бол одоо заан дөгөө гэдэг нэрээр намдахгүй сайн мэднэ. За мөн одоо Булган аймгийн Хишиг өндөр сумын яваад Орхон аймгийн Баян өндөр сумын үрээд Бат сайхны тэгшвэрийн хурдан хэрүүрээ аймгийн нут дээр гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын Эрдэнэ нутгийн Баян зул уж орлуулж байгаа. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уул Монгол улсын алдарт үе Шүхэртийн ламзурангийн унаган адуу Булган аймгийн Хангал сумын Төгс хоёрын хурдан саарл халдсан үрээ. Өнгөрсөн жил одоо энэ Сэлэн аймгийн Баруун мөрөн сумын баяр сэнгэл наадам түрүү магнад хурдсан үрээ гэсэн байгаа. За тэгшвэрийн хурдан хэрүүрээ бол одоо аймгийн давтар гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн энэ Ирээдүйн хурд 2018 уралдаан бол одоо Эрлиз Монгол орны зөвхөн Сэрвэний өндрөөр нь ялгсан гэдгийг үзэгч та бүхэндээ дахиад дуулгах зүйтэй. Сэлэн аймгийн уяач за энэ нөгөө Орхон аймгийн Баян өндөр сумын Инхтүрийн хурдан хүрэн үрээ байна. Сэлэн аймгийн Санд сумын Баян мөнхийн хурдан хэрүүрээ өнгөрсөн жил том жижиг олон уралдаанд төрүүлж яригдсан ийм одоо хурдан үрээ байгаа да. За нэр нь одоо юу вэ? Бүржгэр хэрүүлүү нэг. За бас нэг одоо нэртэй байгаамаа. Сайхан засмалтай хонгороо орж ирлээ. Сэлэнгийн ариун болтын хурдан хонгороо орж ирж байгаа харагдаж байна. Битүү нэмнэтэй хол хэрүүрээ Орхон аймгийн Баян өндөр сумын Бэгживийн хурдан хол үрээ мөн орж ирсэн. За Дундуу аймгийн Хулцмын аймгийн алдарт үеаж тогтох эрдний бат ишгийн хурдан бороо тархин сайхан уралцаар угаад үлдлээ. Шар хувцастай үхэдтэй сайхан хүрэн үрээ бас одоо урьшлаад байгаа. Нөмрөхтэй үхэдтэй сайхан хүрэн үрээ ороод ирсэн байгаа. Өнгөн дээр нь яваад сайхан хонгороо бол одоо за энэ нөгөө Сэлэн аймгийн үеаж ариун болтын хурдан хонгороо нэлээд тарган цаг талдаа марцсан арын наадандаж энэ хонгороо ээдтэй мөн тэнцэндээ. За Сэлэн аймгийн Баян мөнхийн хурдан хэрүүрээ. За Орхон аймгийн үеаж ариун болтын хурдан хонгороо мөн одоо гараад ирсэн урьшлаад байгаа. Инхтүрийн хурдан хүрэн үрээ. За мөн одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Зэсэн нэмний Дөмөөжний хурдан хэрүүрээ. Цаад алд нь Орхон аймгийн Булган аймгийн Хангал сумын Төгс хоёрын хурдан саарл алдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа. За Булган аймгийн Хишиг өндөр сумын угуул Бат сайхны тэгшвэрийн хурдан хэрүүрээний өнгөн дээр нь гараад ирсэн улаан замцтай үхэдтэй зээрдрээ бол Орхон аймгийн Баян өндөр сумын Мөнхөтийн зээрдрээ Хөвсгөлийн Болдбаатарын хурдан халдсан үрээ хөл одоо жаахан саар мөнгөтэй одоо явсан. За өнгөний хүрэн үрээ бол одоо нэгтгэн дууссан юм байна. За Тариалангийн хэдэн үрээ ер нь хойноос тарлаатай гарч ирээд үзүүрлүүгөө ер нь одоо таралж уралдаад байгаа да. За үнэнхүү хурдан байгаа юм байна. Тариалан нутгийн зан болон аргагүй одоо
одоо хурдан хурцлог мөрдийг сайн үеж хурцлуулж байна. Өнөө жил тариалангаас Монгол улсын алдарт уяа цолтон төрлөн гарсан байгаа. Мөн одоо Монгол улсын тод Монголын уяа цолтонтой нутаг бол Хөвсгөл аймгийн тариалан сумаа. Өнгөрсөн жилийн ирээдүйн хурд уралдаан тариалан сумын аймгийн алдарт уяа Танин зүрэнгийн ариун наран бол одоо сайхан наадаж ирсэн. Өнөө жилийн ирээдүйн хурд уралдаан тариалан сумын өлзий сайхны Батбайгал бол одоо аргагүй сайхан наадаж байна. Батбайгал Баасан зүрэнгээд ах 2 уяач үе. За ингээ хүрэн үрээ бол одоо ер нь тоосон өрөөтэйгөө байгаа. За 10 жил ухаад доосноос сугар цугтах энэ сайхан аргамаг хөлгийг бол Хөвсгөл аймгийн тариалан сумын өлзий сайхны Батбайгалын хурдан хүрэн үрээ гэдэг. Дааган наснда өнгөрсөн жил Хоймор нутгийнхаа аймгийн баярсангал нааданд амуу хүзүүн дурдсан. Өнөө жил одоо Хөвсгөл аймгийн Чамдан өндрийн бүсийн уралдаанд амуу хүзүүн дурдсан. Сумынхаа ирээдүйн өмнөх хурдан шүтлэнгийн уралдаанд бол одоо түрүү мөнөд дурдсан. За Хөвсгөл аймагтан 6 сарын 2-нд болсон ирээдүйн хурд уралдаанд бас айрагдсан санагдаад байх юм да. За түрүүний цавтар үрэн төрүүлээд энэ хүрэн үрээ одоо айргэлөө айргийн арханаар болоод за инхүү одоо шүтлэн барайнд орж ирэхэд Хөвсгөл аймгийн тариалан сумын яаж өлзий сайхны Батбайгалын хурдан хүрэн үрээ бол одоо төрүүлэн ирж төмөн болныг өсөж тодмогноо дөргөн жил оргууллаа. Амун хүзүү айргийн ургийн үрээнүүд Орхон аймгийн баян өндөр сумын Батсайхны төгшөөрийн хурдан хэрвээ амун хүзүү Булган аймгийн хангал сумын төгсөөрийн хурдан саарлалсан үрээ айргийн урав Орхон аймгийн баян өндөр сумын мөнгө хотын хүрэн үрээ айргийн дөрөв Хөвсгөлийн тариалангийн долгормагийн мэмбагийн хурдан хэрвээ харагдахгүй байсан араас орж ирээ айргийн давд орж ирлээ. Орхны баян өндрийн өнгөтрийн хүрэн үрээ Хөвсгөлийн болд баатарын хурдан алдсан үрээ. За ариун болдын хонг үрээ Орхон аймгийн баян өндөр сумын Цэсэн нэмний дөмөөчний хурдан хонг үрээ сая нөгөө Тогтгордны бат ишгийн хурдан бороо орж ирлээ. За ингээ тархин уралдаад өссөн үрээнүүд ер нь одоо галтайхан уралдааныг үзүүллээ. За ингээ арын үрээнүүд за энэ Тэмүүчний хурдан хүрэн үрээ мөн одоо орж ирж байгаа. Тархин уралдаад өссөн нэмнэтэй халдсан үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орж байгаа болоо да. За энэхүү Орхон аймгийн ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Түрүү мөгнө Хоймор нутгаас тодорлоо. Баяр хүргэе өнөөдөр ирээдүйн хурд уралдаанд хэрвээ харагдуулаа. Тийм манай үзэгчд өргөө танилцуулаа сэтгэлдээ бидтэй байна. За наад гişвэр гэдэг Булгаамгийн шигэнэр зүм яриад зэлээ байна. За хэрвээ нэг удам мөчлийг сахах. Аймгийн алдарт байж мөнх төвшингийн унгаа адуу Сүхбаатар. Сүхбаатарын түмэн зөвхт. Энэ жилийн дан үе давхар юу вэ? Дан үе. За даагандаа яаж орлоо? Даагандаа Эрдэнэтэд амаа үзүүлж байгаад барайн дээр хүүхд тооноогоод Булганд 4-өр тгсэн. Тийм. Дахин баяргийн олон сайхан наадмаар дөрөвлөрөө. За баярлалаа. Орхон ирээдүйн хурдад хүрүүрээ хол сайхан дөрвөлээд юм үзэгчдөргөө танилцуулъя. За баярлалаа. Би Хөвсгөл аймгийн тариалан сумын би өлзий сайхны Баасан сургууль юм байна. Хүрүүрээ өнөөдөр одоо дөрөвт давхар баярын Орхны ирээдүйн хурд гэж уралдлаа. Тэгээд 4 болдог сая. Эдгээр хоногийн минь Хөвсгөл аймгийнхаа Чандун өнтөр сумд болдог ирээдүйн төмөх уралдаанд хам үзэгдэд ирсэн хүрээдээ. Тэгээ сумынхаа ирээдүйн хурдад бас төрүүлсэн. Даагандаа яаж урлаа? Даагандаа аймагтаа ам үзүүдэд бас нэг аймгийн бүсийн уралдаанд хайрагдчихсэн үрээ. Тэгээ нэг том жижиг уралдаанд нэг 7-8 хайрагт төрүүлжтэй үрээ. Өгшөл удам. Өгшөл бол одоо энэ миний хат энэ Батайгал гэдэг нэр дээр болоо хөрөөр юм. Тэгээд Батайгал ах юм шар газарны төл их нь бол манай аавын өлзий сайхан гэдэг аавын унганы адууны өгшөлтэйг байгаа. Дахин баяр гэнэ. За баярлалаа. За баяр үргийн үрээ харагдвал өөргөө танилцуулъя. Баярлалаа намайг Орхон аймгийн жаргалан сумын байж Бачрал гэдэг залуу байна. За саарлалт зүрээний удам мөчл ханагсан. Энэ Монгол салдад байж Ламсрын гэдэг хүний унгаа адуу. Тий. За энэ жилийн дан үе юу давхар вэ? Энэ дан үе. Даагандаа яаж урах? Даагандаа нодлон давхарыг баруун бүрнөөс яригдчихсэн таах. Энэ жил хамгийн анхны сайхан над чинь үү. За дахин баяр. За баярлалаа. За баяр үргийн өөргөө танилцуулъя. За баярлалаа. Тариалан сум үеч Бямбар гэдэг юм байна. За хэрвээ нэг удам мөчлийг сахах. Хэрвээ нэг удам мөшл их нь Сэлэнгэ аймаг. Эцэг нь болохоор энэ Доонаар. Тариалан сум Доонаар улаа зэрэг тэгэл. За энэ жилийн хэддэх вэ? Энэ жил одоо 2-3 дахь хаал уралдаж байна дээ. За хаана яаж уралдав? Сая Хөвсгөлийн төмөр болгоо тэгсэн. Төмөр болгот 3-аар дэвхтэй тэгсэн. Нодлон Орхон аймагт 3 санаадмаар. Жаргалан бүст 3. Сумд 2-3 харигдсан юм аа.
За энэ хөө Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдаа цолыг асрын өмнө нам татан зололж төрүүлж харагдсан мөрдийн элдэд шагналыг гартуулан өгж барь өгж байна. Түрүү мөрөд хурдсан Өвсгөл аймгийн дараадан сумын яаж Үлзий сайхны Батбай хаглын хурдан хүрэн үрээний байшаанганд Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооны дэд тэргүүн аймгийн алдарт яаж ням сүрэнгийн октон бэр одоо гартуулан өгж барь өгж байна. Дүнгийн гаруйн хурд уралдаанд хурдан халдсан үрээгийн айрагдуулж ирсэн Төв аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд шар хүрээ мөн одоо айрагдуулж байлаа. За ам үзэнд дурдсан Орхон аймгийн баян өндөр сумын харьяат Батсайхны тэгшүүлийн хурдан эрвэний байшаанганд Саанс компани захирал соёл эрдэнэ гартуулан өгж барь өгсөн бол Булган аймгийн хангал сумын Заан дөгөөгийн хурдан саарлалцсан үрээний байшаанганд аймгийн алдарт бие Савгийн эрдэнэ нот гартуулан өгж барь өглөө. Дөрөв дурдсан Орхон аймгийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан завтай өрөн үрээний байшаанганд Орхон аймгийн залуу яшны холбооны тэргүүн Савгийн амар сайхан одоо гартуулан өгж барь өглөө. Өвсгөл аймгийн дараадан сумын Долгормагийн Мэмбагийн хурдан арай харагдахгүй байсан араас тоглоод одоо айргийн дав дурдсан. За Сэсэн нэмдийн Тэмүүжин уяачууд одоо шагналыг гартуулан өгж баяр хүргэж байна. За ингээд Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Сэрүүнэнжид халахын адмын синхрогдо хотлыг эсгэж ихлээдэгөө. Зургийн өмшиг хурдан гүлгүүд үза холбон доктон зунны талыг сэррээдэгөө. За Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шимдийн хөндөд зохион байгуулагдаж буй Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооны нэрмжид Ирээдүйн хурд 2018 уралдаан Эрлис дунд насны мөрдийн уралдаанаар хүргэжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. За Эрлис дунд насны мөрдийн уралдаанд газар асууларсан төвчхөрийн хурдан үрээнүүд үргэлжлүүлээд мордсон байгаа. Завхан аймгийн Тосон зөнгөл сумын Монгол улсын дот мандаа Төмрөө алхын алдрахын онгон намагтай буруу мордсон байна. Дорн аймгийн Цагаан уусны аймгийн алдарт байж Хүнсэнгийн жолооны онгон намагтай заахан загал үрээ ус одоо мордсон байгаа харагдаж байна. Төв аймгийн Зээл сумын Монгол улсын алдарт байж Хүрвэн бэрэгийн хөндлөлцөөдөө намагтай үрээ ус одоо мордсон байгаа харагдаж байна. За ер нь одоо сүүлийн үед аймаг сум орнуудаа тогтмол төрүүлж харагддаг захтай хурдан хөлгүүдөөс олон мордсон байгаа. Энэ уралдаан бол одоо сэрвэний өндрөөр хэмжиж уралдсан. За ингээд стандарт хэмжээнээс өндөр гарсан одоо Эрлэдэн усны хамрын уралдаан шанал шалгаар дарааныхын төхөөрөмжөнд бол одоо гүйцэд сайхан хүрсэн байна. За хөржүүлөө. Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооноос зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан Эрлэдэн усны мөрд дарааныхын 6-аас нэгэн зэрэг сайхан иргэлээ. Өмнөн дээрээ сайхан хүрэн үрээ одоо гарч ирээд уршилсан тэг 2 номертэй мөрдсөн Орхон аймгийн баян өндөр сумын ган тулгын хурдан хүрэн үрээ. За мөн одоо Дархан уул аймгийн уяаж Анар болтын хурдан хонгор халдсан үрээ. Булган аймгийн хотог өндөр сумын уяаж Ууган бэрийн буурал гэсэн 3 үрээ бол одоо ер нь чахны жолоо шиг юм гарч ирээ хөдөллөө. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Орхон аймгийн баян өндөр сумын уяа, Булган аймгийн Могод сумын уяа, Эрдэнэ наваагийн хурдан шарг ураа гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Зээл сумын Монгол улсын алдарт байж Бүрэн бэрэгийн Тэмүүжингийн хурдан бор халдсан ураа, ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан гарч ирлээ. Орхон аймгийн баян өндөр сумын Мянгмардорчийн хурдан бор халдсан ураа мөн гараад ирсэн уршилж байгаа бол Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгор арын бөөн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн мөн одоо уршилж байгаа харагдаж байна. Наадалт нь одоо цээжнээтэй сайхан халтар ураа уршлаад байгаа Аран аймгийн төвшрүүлэг сумын уяаж
Буян үлдсэн жиргэл сайхны хурдан алтарваа улаан шар цэшин нэтэ энэ дунд алдна гараад ирсэн байна. Шар утастай үгэдтэй сайхан алтарваа тэр хамгийн цаадлаар нь усудаа үржлээд байгаа. Тэр бол Орхон аймгийн жиргэл сумын Батулдын хурдан алтарваа гараад ирсэн байна. За буян үлдсэн жиргэл сайхан үе чи хэрвээ хамгийн наад талд нь бол ард талдан дээр одоо бараа утастай үгэдтэй засмал дэлтэй зэрдвэрэ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Орон аймгийн хөлөн бөрсмийн Минжингийн дэшнэм гэдэг залуу хойч урдуулж байгаа хурдан зэрдвэрээ нас одоо Арваадын багцаа гаргаж ирсэн уршилж байгаа харагдаж байна. Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа энэ хэдэн хүрээний хамгийн ард талд нь за цаад талд нь зинхэр зэжнэтэй халтар бол одоо дааган насандаа ардын тэр их хоёр зингэл нааданд айр гэдсэн. Завхан аймгийн дэс сумын ган одын унаган адуу Өвөрхөн аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт яаж даваа сүрэнгийн нэм давгийн хурдан халтар гаргаж ирсэн уршиллаа. Даагандаа улсын нааданд айргийн дөрөв дурлаа шүтлэн үрээ өнгөрсөн жил өмнө аймгийн баяр зингэл нааданд түрүү мөгнө дурласан юм одоо хурдан үрээ байгаа. За анар болтын хурдан халтсан үрээ жаахан аажуухан болсон байгаа бол Орхон аймгийн Баян өндөр сумын ган дулгын хурдан зэрдвэрээ буруудлаар нь Өвөрхөн аймгийн Баян өндөр сумын даваа сүрэнгийн нэм давгийн хурдан халтар үрээ дуулаад айргийн уруу орж ирлээ. Өмнө дөрөв Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрэгөө Тэмүүлэнгийн хурдан буралдсан үрээ гараад ирсэн. Дааган насандаа улсын хөл зингэл нааданд 9 дурлаа. Яг энэ нүүн дээр Орхон аймаг зохион байгуулагдсан ханган бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурлалсан. За цаад талд нь Булган аймгийн Хутаг өндөр сумын Ууган мэрийн хурдан буурлуураа гараад ирсэн уршилж байгаа. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дархан уул аймгийн Анар улсын хурдан хөнгөр халдсан үрээ ард дээр нь Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа гараад ирсэн. За энэ нөгөө буян үлдсэн жиргэл сайхны хурдан хэрвээ байна. За мөн одоо энэ Сэлэн аймгийн Амарцгийн хурдан хүрэн үрээ ард тал дээр нь гараад ирсэн бол ногоолцтой үгэдтэй сайхан хэрвээ тэр хүрэн үрээний ард тал дээр урьшлаад байгаа. За тэр бол одоо Дундгой аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт яаж баяр сайхны лав гочрын хойчрлуулж байгаа Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын яаж Бадарчин мөнгөтрийн хурдан гоё хэр гэдэг үрээ гарч ирсэн байна. Дааган насандаа Сэлэн аймгийнхан бэр нааданд төрүүлээд Сэлэн аймгийнхан бүсийн уралдаанд мөн одоо хайрагдаж үзсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Хийн дээр яваад байгаа сайхан хэрвээ Орхон аймгийн жиргэл сумын Батулдын хурдан хэрвээ гараад ирсэн уршилж байгаа. Ард тал дээр нь зинхэр алаг өвчтэй үгэдтэй засмал дэлтэй сонолцсон хонгороо бол Хинтийн аймгийн Баян утаг сумын хурдан хэр азрахтай Минд үйрийн унаган адуу Орхон аймгийн Баян өндөр сумын Сэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгороо. За Миндэгийн хээрийн төл болгон одоо энэ цагт хурдан байгаа да. Миндэ гэж одоо тэр хэр алтан азрахтай хэр азрагны эзэн. За ингээд арын хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Булган аймгийн Монгол сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа гараад ирсэн. Аранга аймгийн Төвшрүүлэг сумын Буян үлдсэн жиргэл сайхны хүрэн үрээ энэ хэдэн үрээний тэр дунд талаар нь уршаалаа. Наад алтан сайхан цэгэл алдсан үрээ ороод ирсэн уршаалаа. Орхон аймгийн Баян өндөр сумын Сугар Эрдэнэ хурдан завтар үрээ байна. Цаад алтан Дархан уул аймгийн уяач Мэргэн баатарын хурдан зэрдвэр орж ирсэн бол хамгийн цаад талд нь Орон аймгийн хөлөн бөрсмийн Минжингийн дашнымын үе хурдуулж байгаа Аран аймгийн Төвшрүүлэг сумын Буян үлдсэн жиргэл сайхны хурдан хүрэн үрээ орж ирлээ. Тэр хүрэн үрээ өнгөрсөн жил яг энэ даван дээр Ирээдүйн хурд уралдаанд айр гэдсэн. За айр гэдсэн боловч одоо бүртгэлгүй гэдэг шалтгаанаар хасагдаж байсан юм одоо хурдан үрээ байгаамаа. За Төв аймгийн Сэргэлэн сумын угуул Лонжид гэж одоо 1986 соёолон халдсан айр гэдүүлээд халдсан мөрөн сүүл 1989 онд Ононгод очиж одоо Монгол улсын тодмондоо байж Баттөлөг унж хурдлуулан улсын нааданд ам хүзүүнд хүзүүлж байсан тэр халдсан мөрний унган эзэн Лонжид гэдэг хүний цээ хүн юм байгаа юм. За Минжингийн дэшнэм гэдэг уяаж. За ингээд энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь бол одоо Цэнхэр алаг өвчтэй хүүхэдтэй хүрэн үрээ бол Сэлэн аймгийн Амарцгийн хурдан хүрэн үрээ. За дунд талд нь дархан дуралдаад байсан. Орхон аймгийн Баян өндөр сумын ган дулгын зэрдвэрээ. Хийн дээр яваад байгаа сайхан хэрвээ бол одоо Дунд аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт яаж баяр сайхны лав гочрын хойч хурдуулж байгаа. Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын угуул Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Бадарчин мөнгөтрийн хурдан гоё хэр гэдэг үрээ гарч ирсэн. Өөрийнх нь одоо унаган адуу эцэг далдан бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт яаж Батмөнгийн шагдарч үеийн Хабаар гэдэг газрынхын төл юм байна да. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Буян үлдсэн жиргэл сайхны хурдан хэр үрээ гараад ирсэн уршилж байгаа. За ингээд өнгөний хоёр үрээ хонол ботоо уршилсан. Цаад талд нь Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт яаж бүрэн мэрэгөө Тэмүүлэнгийн хурдан буралдсан үрээ хошуулдаж байгаа бол Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт яаж даваа сүрэнгийн нэм лавгийн хурдан алдар үрээ ам хүзүүн дээр уршилж байгаа. За даваа сүрэнгийн нэм лав гэдэг залуу бол одоо 12 оны улсын хэр зингэл нааданд хязаалан хар үрээ айр гэдүүлж ирсэн. Өнгөрсөн жил улсын хэр зингэл нааданд шүтлэн хүрэн үрээ 6 дурдуулж ирсэн. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан шүтлэн үрээ дааган насанд нь одоо айр гэдүүлж ирсэн. Ийм одоо эрдэмтэй сан уяач хүн байгаа. Аав нь одоо хурандаа даваа сүрэн гэдэг хүн байдаг. Энэ алдар үрээ бол одоо Завхан аймгийн Тэс сумын засаг дарга ган од гэдэг хүний хоногн одоо зөвдлийнхэн үний онхорхой дээр өсгөн нэмэгтэй хурдан алдар үрээ дааган наснда хангар дурлалдаанд айргаар харуулаад улсын хэр зингэл нааданд дөрөв дурдалж ирсэн үрээ байгаа юм. За Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Баруун бүрэн сумын Ариа Бадарчин мөнгөтрийн хурдан гоё хэр үрээ дааганда Сэлэн аймгийнхаа нааданд эрлээс баг насанд дөрүүлээд мөн одоо Сэлэн аймгийнхаа хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдаж ирсэн юм одоо хурдан үрээ. Монгол улсын хамгийн залуу алдарт үрээ Дунд аймгийн Хулц сумын баяр сайхны 5 өчрөө хурдуулж байгаа. Араас нь одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Сэсэн
нэмний тэмүүжингийн хурдан морин хонгороо орж ирсэн уршилж байгаа. Цаа талд нь Архан аймгийн төвшрүүлэг сумын үеж буян элзэн жиргал сайхны хурдан хэрээр уршилж байгаа. Шудраг ус өрсөлдөөнийг хянан зохицуулах газрын дарга буян элзэн жиргал сайхан гэж даатгал хэр азаргаан уралдаж байх үед одоо солиулдаг байна. За албартыг даатгал хэр азарг бол одоо 2003-аас 2006 оны хооронд одоо улс улсын нааданд олон дөрвөл жаргацсан зартай хурдан өмнөх их Монгол 800-аар одоо 4 мянгаар хурдалж байна. 2003 онд улсад айрагдаж байна. Алтан дөрөвний төрийн ихтгэл нааданд ам хүзүүнд хурдалж байна. Их хурд уралдаанд ам хүзүүнд хурдалж байсан. За тэрхүү одоо алдар даатгал хэр азаргааны эдсэн буян элзэн жиргал сайхны хурдан хэрүүрээ. За Дорн аймгийн хөлбөмбөр сүмийн Минжингийн дэшнэм гэдэг залуу хойч хурдлуулж байгаа. Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан сартай өргөн үрээ. За өнгөний хэдэн үрээтэй одоо тож сайхан уралдаад байгаа да. Хууран духан долгоотой сайхан зээрдүрээ. За энэ зээрдүрээ бол одоо Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан зээрдүрээ байгаамаа үзэгчтэй. За арын үрээнүүдийг одоо үзэгчтэй ахынд ахиа сайхан харуулах нь. За энэ одоо өндөр хөдөл өгсгөл одоо буян элзэн жиргал сайхны хурдан хэрүүрээ шогшиж байгаа харагдах юм да. Араас одоо зээрдүрээ норж ирлээ. Энэ зээрдүрээ бол одоо өнгөрсөн жил яг энэ нааданд ус одоо алдартуудын бэрц ингээл нааданд айгдэж байсан ийм одоо хурдан үрээ байгаа юм. За ард тал дээр нь ахиад одоо сайхан том зээрдүрээ нэг одоо ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр Дундгой аймгийн сайн цаасан аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо орж ирлээ. За хөтөлж уралдаад усан Булган аймгийн утаг өндөр сумын Ууган бэрийн хурдан буурдураа, Орхон аймгийн баян өндөр сумын Ган дулгын хурдан зээрдүрээ ахиад ард тал дээр нь за Сэлэн аймгийн баруун бүрэн сумын аймгийн алдарт байж Элдв өчрийн ариун болтын үеж хурдуулж байгаа. Өр ханга аймгийн уугуул Сэнгээгийн инг амгалангийн хурдан хүрэн халдсан үрээ орж ирж байгаа харагдлаа. За Сэнгээгийн инг амгалан үеч хүрэн халдсан үрээ бол одоо нэлээд хойхон далаас гарсан юм шиг байна. За сайхан хөрөн үрээ үзүүрийн хэдэн үрээтэй бас ороод ирээд одоо нийлж байгаа харагдаж байна. За энэ хөрөн үрээ бол одоо Мэргэн Баатрын хурдан хөрөн үрээтэй тун адилхан үрээ одоо ирээд нийлсэн байгаа. За тийм байна. Жаргал сайхны хурдан хэрвэний ард тал дээр Мэргэн Баатрын хурдан халдсан үрээ ороод ирсэн байгаа. За энэ хоёр үрээний наад талд нь Дундгой аймгийн сайн цаан сумын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ орж ирсэн уршиллаа. Өнөөдрийн нааданд их хөнөөс одоо орж ирсэн байна. За Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан хөрөн үрээ бол одоо дархин заахан уралдаж байгаа жаахан үлдлээ. За өргөн Сэлэн нутгийнхаа нарыг өнөөдөр бас л одоо сайхан зарлууллаа. За Дундгой аймгийн сайн цаан сумын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо зөв талд нь бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын Минжингийн дэшнэмийн хойч хурдуулж байгаа. Аран аймгийн төвшрүүлэг сумын байж буян элзэн жиргал сайхны хурдан хүрэн үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын тод мандалай байж Мандрагчин бэлэг дэмбэрлийн өндөр халдсан гэж одоо төл болгоны хурдан байгаа дэр халдсан азарганы төлийн юм одоо 25% настай үрээ байна да. За наадад нь одоо Дундгой аймгийн сайн цаан сумын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо гарч ирсэн. За ингээд үзүүрийн хэдэн үрээг одоо үзэгчтэй ахындаа сайхан харуулна. Өнгөн дээр нь бол одоо Өр ханга аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн нямдавгийн хурдан алдар үрээ. Ам хүзүүн дээр нь Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Ариад Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ гараад ирсэн бол аймгийн урав дээр Орхон аймгийн баян өндөр сумын яач Зэсэн нэмний тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн. За хэдэн хоногийн өмнө одоо Булган аймгийн хангал суманд одоо түрүү мөнөд урдалчаад ирсэн ийм одоо хурдан үрээ 44 номертэй өнөөдөр ам хүзүүрөө нэлээд лавхан орж ирлээ. За 3 дээр Дундгой аймгийн хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав хүчрийн үеж хурдуулж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ. За мөнхтөр болон аав нь одоо бадарч хийж за үе удмаараа бас одоо газар тариалангийн салбарт одоо хоёргоо сэтгэлээ сайхан зүтгэж байгаа ийм одоо хөдөлмөр сайхан үзээд ахиад одоо ингээд замдан ороод эргээд үзүүрийнхэн 3 үрээтэй салгалаа. Энэ бол одоо Түмний зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрээгийн Тэмүүлэнгийн одоо хурдан бор халдсан үрээ байгаа юм. За тааган наснда улсын хэр зингэл нааданд 9 дурдлаад яг энэ дуун дээр одоо зохион байгуулагдсан ханган бүсийн хурдан бортын уралдаанд 6 турталж өсөн ийм одоо хурдан үрээ байгаа. За Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга баруун бүрэн сумын угуул Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ айргийн 4 дээр байгаа. За Дундгой аймгийн сайн цаан сумын насан болтын хурдан хонгор үрээ айргийн 5 руу орж ирсэн байна. Цаад талд нь Аран аймгийн төвшрүүлэг сумын элзэн жиргал сайхны хурдан өргөн үрээ. За Дундгой холтын улсын алдарт байж баяр сайхны лав хүчрийн үеж хурдуулж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ. За мөнхтөр уяач өнгөрсөн жил одоо өргөн Сэлэн нутагтаа зохион байгуулагдсан засгийн газрын ханган бүсийн хурдан бортын уралдаанд их насны бурмөрөн айргийн давд орлуулсан. Энэ хэрүүрээ нь одоо дааган насндан Сэлэн аймагтаа дөрүүлээ. Сэлэн аймгийн аврын бүсийн хурдан бортын уралдаанд мөн одоо айргийн уруу турталж байсан ийм одоо хурдан үрээ байгаамаа. За ингээд өнгөн дээр нь бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ Хэнтэй аймгийн баян утга сумын Минд хоёрын унаган одоо за Минд хоёр уяачиг бол одоо тэр алтан газар болсон хээр газаргаар нь одоо үзэгчтэй аван андахгүй сайн мэднэ. Хээр газаргынх нь одоо олон нэр төлн улсын нааданд найрагдаж дөрүүлж байгаа. Ийм одоо сайн газартай хүн бол одоо Хэнтэй аймгийн Минд хоёр уяаж байгаа. За Зэсэн нэмний тэмүүжингийн хонгор ураны зөв талаар нь дуулаад Сэлэн аймгийн
байна. Жаргал сайхны хурдан хэрвэний ард талдаар мэрэгэн баатарын хурдан халдсан үрээ ороод ирсэн байгаа. За энэ хоёр үрээний наад талд нь Дунд аймгийн сайн сансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ орж ирсэн уршиллаа. Өнөөдрийн наад нь Ихөнөөс одоо орж ирсэн байна. За Сэлэн аймгийн уяаж Амарцэгийн хурдан хүрэн үрээ бол одоо дархин заахан уралдаж байгаа жаахан үлдлээ. За өргөн Сэлэн нутгийнхаа нарыг өнөөдөр бас л одоо сайхан зарлууллаа. За Дунд аймгийн сайн сансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ зөв талд нь бол одоо Орон аймгийн хөлөн бөрсмэ Минжингийн дэшнэмийн уйж хурлуулж байгаа Аран аймгийн төвшрүүлэг сумын уяаж буян элзэн жаргал сайхны хурдан хүрэн үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын тод манлай байж мандрагчин бэлэг дэмбэрлийн өндөр халдсан гэж одоо төл болгоны хурдан байгаа дэр халдсан азарганы төлийн юм одоо 25% настай үрээ байна да. За наадад нь одоо Дунд аймгийн сайн сансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ гарч ирсэн. За ингээд үзүүрийн хэдэн үрээг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулна. Өнгөн дээр нь бол одоо Өвран аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн нямдавгийн хурдан алдар үрээ аман хүзүүн дээр нь Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Ариа Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ гараад ирсэн бол аймгийн 3 дээр Орхон аймгийн баян өндөр сумын яа Зэсэн нэмний тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн. За хэдэн хоногийн өмнө одоо Булган аймгийн Хангал суманд одоо түрүү мөнөд хурдалчаад ирсэн ийм одоо хурдан үрээ 44 номертэй өнөөдөр аман хүзүүрөө нэлээд лавхан орж ирлээ. За 3 дээр Дунд аймгийн Хул сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав хүчрийн үж өртүүлж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ. За мөнхтөр болон аав нь одоо Бадарч хийж за үе удмаараа бас одоо газар тариалангийн салбарт одоо хоёргоо сэтгэлээ сайхан зүтгэж байгаа ийм одоо хөдөлмөр сайхан олсод за бүрэн мэрээгийн хурдан бор халдсан үрээ замаас нэг гарч үзээд ахаад одоо ингээд ламдан ороод эргээд үзүүрийнхэн 3 үрээтэй салгалаа. Энэ бол одоо Түмний зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрээгийн тэмүүлэнгийн одоо хурдан бор халдсан үрээ байгаа юм. За тааган наснда улсын хэр цэнгэл нааданд 9 дурдлаад яг энэ дуун дээр одоо зохион байгуулагдсан ханган бүсийн хурдан бортын уралдаанд 6 турталж өсөн ийм одоо хурдан үрээ байгаа. За Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга баруун бүрэн сумын хугуул Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ аймгийн 4 дээр байгаа. За Дунд аймгийн сайн цагаан сумын насан болтын хурдан хонгор үрээ аймгийн 5 руу орж ирсэн байна. Цаадалд нь Аран аймгийн төвшрүүлэг сумын буян элзэн жаргал сайхны хурдан өргөн үрээ. За Дунд говь холтын улсын алдарт байж баяр сайхны лав хүчрийн үж өртүүлж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ. За мөнхтөр уяаж өнгөрсөн жил одоо өргөн Сэлэн нутагтаа зохион байгуулагдсан засгийн газрын ханган бүсийн хурдан бортын уралдаанд их насны бурмөрөн аймгийн давд орлуулсан энэ хэр үрээ нь одоо дааган насндан Сэлэн аймагтаа дөрүүлээ Сэлэн аймгийнхаа аврын бүсийн хурдан бортын уралдаанд мөн одоо аймгийн 3 турталж байсан ийм одоо хурдан үрээ байгаамаа. За ингээд өнгөн дээр нь бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ Хэнтэй аймгийн баян утга сумын Минд хоёрын унган адуу. За Минд хоёр уяачиг бол одоо тэр алтан азраг болсон хээр азрагаар нь одоо үзэгчтэй охин амдахгүй сайн мэднэ. Хээр азрагных нь одоо олон нэр төлн улсын нааданд найрагдаж дөрүүлж байгаа. Ийм одоо сайн азрагтай хүн бол одоо Хэнтэй аймгийн Минд хоёр уяаж байгаа. За Зэсэн нэмний тэмүүжингийн хонгор үрээний зөв талаар нь дуулаад Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ орж ирлээ. Төв аймгийн алтан булаг сумын аймгийн алдарт байж Батмөнгийн хабар гэж одоо сайн дуртай хэр азрагныхын төлийн байгаа юм. За ингээд Төв аймгийн баян өндөр Өврөн аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн нямдавгийн хурдан алдараа дааган наснда улсын хэр цэнгэл нааданд харагдаад шүтлэнрээ өнгөрсөн жил Өмнөг аймгийн баяр цэнгэл нааданд түрүү мөнөд хурдсан юм одоо хурдан үрээ. За ингээд өнөөдрийн хэр цэнгэл наадмын Ирээдүйн үндэсний мөртийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн зээл сумын хугуул Монгол улсын алдарт байж хүрмэн мэрээгийн тэмүүлэнгийн хурдан бор халдсан үрээ нилийн одоо сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөллөө. За Монгол улсын алдарт байж хүрмэн мэрээ бол одоо ер нь олон жил хурдан хурд төлөг мөртийг үеж хурдлуулахдаа сайн одоо зогсоон бий болгож улс улсын их хоёр цэнгэл наадмаас олон сайхан ариг рүү өртөж байгаа ийм одоо уяж гэдгийг үзэгчтэй охин бол одоо андахгүй сайн мэднэ. За Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрээгийн тэмүүлэнгийн хурдан бор халдсан үрээ Орхон аймгийн баян өндөр сумын утаг хүрэн шангийн хөндөө зохион байгуулагдаж Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бүсийн уралдааны Ирээдүйн насны мөртийн уралдааны хөдөлсөөр тавилангийн үзүүлэлт орж ирж байгаа торгон мөчийг үзэгчтэй охин харж байна. За бор халдсан үрээ бол одоо даагандаа улсын их хоёр цэнгэл нааданд 9 дурдлагт нь яг одоо үүнтэй адилхан бор халдсандаа ахаад одоо улсын их хоёр цэнгэл нааданд аяр гэж байсан юм ба юм. За ингээд ер нь одоо олон хурдан одоо зохицлон бий болгосон хүн л дээ. Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрээ инхүү Орхон аймаг зохион байгуулагдаж Ирээдүйн хурд 2018 уралдааны Ирээдүйн нусны мөртийн уралдааны түрүү мөгрэг одоо өртгөн тодорхой боллоо. За түүнийг тэмүүлэн бол одоо аавынхаа үеийн эрдмийг хөвлөн авч энэ цагт одоо хурдан хурцлог мөртөө ууж урдуулан инхүү Ирээдүйн хурд 2018 уралдаанд хурдан бор халдсан үрээгийн төрүүлгэн ирж төмөнгөлтнийг баясууллаа. За аман хүзүүний үрээ бүгдээр харъя. За өнгөний бор үрээ өнөөдөр нэлээд зэрэг юм аа. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан хэр үрээ. Өврөн аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн нямдавгийн хурдан алтар үрээ хоёр холбоотой орж ирсэн мөнхтрийн хэр үрээ зөв талд нь. За ингээд Даваасрынгийн нямдавгийн алтар үрээ аман хүзүү Бадарчин мөнхтрийн хэр үрээ аймгийн 3 Зэсэн нэмний тэмүүжингийн хурдан хонгор үрээ аймгийн 4 турдаллаа. За аймгийн 5 үрээ бүгдээр харна. За буян элзэн жаргал сайхны хурдан
Хүрэн үрээ өнгөн дээр нь байна. 6 дээр Дунд аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хонгороо байна. За ингээ буян элзэн жиргал сайхны зэвдрэ аймгийн 5 Дундгуйн сайн цагааны аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хонгороо 6 дурдаллаа. Өнөөдөр одоо их хооноос гарч ирээд үзүүрийн үрэнтэй залгаж уралдаж байгаа 6 дурдаллаа. За 7-ны аймгийн алдарт байж Элдв өчрийн ариун болтын үж урдуулж байгаа Өвөр ханга аймгийн уугуул Сэнгэгийн хамгааллангийн хурдан хүрэн алдсангүй орж ирлээ. Орхон аймгийн жиргалан сумын Батуултын хурдан eerүүрээ мөн одоо нэлээд дээгүүрхэн орж ирлээ. Баяр хүргэе өнөөдөр бор ураа одоо сайхан уралдаж ирүүлээ. Тийм ээ манай үзэгчдөргөө танилцуулъя. Тэмүүлэн гэдэг манай Монгол улсын алдарч бүрийн баяр. Зүмрийн сайхан орж ирлээ. Баяртай байна. За өрөөний 2 талын удмыг. Энэ болохоор манай халтар азаргнаас төрсэн. Тэгээд их нь болохоор тойруулга орсон тийм л гоо. Таагандаа улсад хайрагжсэн баг тийм ээ томоохон амжилтуудыг нэр. Таагандаа улсад ороогүй. Улсад исэлсэн. Эрдэнэтийн бүсээр 6. Тийм л амжилт. Шүдлэн нэг сайн үлдчихэв. Улсад бас арга дээр ирэл. Тиймэрхүү л. За дахин баяр хүргэе амжилт хүсье. За баяр хүргэе өнөөдөр энэ Орхон аймгийн ирээдүйн урд уралдаанд бас хайрвэрээ оролдож хайрглаа тийм ээ үзэгчдөргөө танилцуулаад сэтгэлээ өдөнтэй болцгоо. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын яач мөнгө төрж юм байна. Сайхан байнамаар хайрглаа. Монгол улсын хамгийн залуу улс алдарт яач лав гүчэр дөө манай уяа залганд харуулсан. За миний хувьд сайхан байна. За хайрвэрийнхээ удам мөгчтэйг сайхан. Энэ миний унгаа одоо эцэг нь болохоор манай найз Батмөнгийн шагдарч гэдэг нэ хабар гэдэг азаргын төлөө байгаамаа. Таагандаа их хурдан байсан баг тийм ээ. Урд өмнөх амжилтууд. Сэлэн аймгийнхаа баяр наадам төрүүлж ирсэн. Хэлээ насанда. Одоо хязгаалаарэ. За дахин баяр хүргэе амжилт хүсье. За баярлалаа. Баяр хүргэе хонгор өнөөдөр сайхан оролдож харагдлаа. Өөрийгөө танилцуулах бай. За баярлалаа. Би Орхон аймгийн баян өндрийн Тэмүүжин гээд залуу байж байгаамаа. За хонгорны удам мөгчл ханах хатуу урд өмнө яаж өргөсөөр. Энэ Хинтээ аймгийн баян утгтээ энэ халтраад өстэй Мэндэ гээд ах үг унгаад байгаа энэ. Сая нэг хангалт 7 хоногийн өмнө төрүүлчихэд ирсэн. Халтар азрагын төлөв юм уу? Гүү халтар азрагын төлөв ш. Өөрийнх нь унган л адуу. Тий. Бага наснуудаа яаж вэ? Бага насны Төв аймагт сая жаргалт суманд амаа үзүүлсэн. Нодлон шүдлэн үрээ амаа үзүүлээд тэгээд энд ирсэн. Тэгэл ачаа. За дахин баяр хүргэе дараагийн наадамд амжилт хүсье. За баярлалаа. За баярлж байна. Сайхан байна. Сайхан давхцаа амаа үзүүллээ. Баяртай байна. За халтар өрөөний удам мөгчлээ сайхан. Удам мөгшил гэвэл одоо гэж хүний онгаад. Таагандаа их хурдан байсан да тийм амжилтуудаас нэр. Таагандаа улсын наадам төрүүлсэн. Нодно шүдлүүрээ өмнө говь аймгийн наадам төрүүлсэн. Тэгээд одоо энэ жилд ингээ баг 3 тааш болов. Энэ жилийн дан уяа юу? Дан уяа. За дараагийн наадамд амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе. Тэр дээрээ сайхан оролдож харагдлаа тийм ээ. Үзэгчдээ өөрийгөө танилцуулаад сэтгэлээ өдөө. Намайг Менжингийн дашнаа гэдэг тийм. Тэр дүрийг жаргал сайхахын нэр дээр мордоллоо. Аймгийн төсөөлөх юм яриад жаргал сайхан гэ буюу үлзийн жаргал сайхан. Даатгал ярийн жаргал сайхан. Тий, даатгал ярийн жаргал. Тэр хахын нэр дээр мордоллоо. Тэгээ сайхан таваар төгчөө дөрөөр төгчөө үзүүр дээр нь харсан. Өнгөрсөн жил бас энэ дуун дээр харагдсан зэр дүр маань. Энд өнгөрсөн зүүн харагцаа. Удам мөчлөг нэр. Энэ удам нь одоо Монгол улсын тод манлайч гандрагчийн бэлэгдэн бэрл манлагийн өндөр алзан гэдэг нэг араа бадраг байсан. Тэрний төл 50-тай нэг сартаа дээр дотор манад байдгийг жаргал сайхахт байдаг. Тэрний төлөлтөө. Урд өмнөх амжилт. Энэ ер нь даагандаа нэг хөлбөмбөрт суманд нэг 9-оор тагсан нэг жижиг холбооны наадам. Тэгээд нодлын шүдлүүрээ нэг аригдаад тэгэл ер нь амжилтанд ирдэ. За дахин баяр хүргэе амжилт. За баярлалаа.
За энэхүү Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны Ирээдүйн насны мөрдийн уралдаан шанд шалгаж айраг дөрөнд хурдалсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудсан шагналыг артуулан өгж өргөж байна. За түрүү магнад хурдалсан Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдар туяаж бүрийн мэрэгөө Тэмүүлэнгийн хурдан баралцсан гэрээ шагналыг Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяжлын холбооны тэргүүндэд аймгийн алдар туяа Лавгийн Эрдэнэ нутагтаа артуулан өгж өргөлээ. За дэд тэргүүн аймгийн алдар туяа Нямсрынгийн Отхон бэр аман хүзүүнд хурдалсан Өврөн аймгийн Баян өндөр сумын Даваа сүргийн Нямлавгийн хурдан халтар хүрээний шагналыг артуулан өгж өргөж байна. За айргийн бол одоо Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дараа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын угуул Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ бол одоо хурдаллаа. Айргийн дөрөвд Өврөнгө аймаг за энэ нөгөө Орхон аймгийн Баян өндөр сумын Зэсэн нэмний дэмүүжингийн хурдан хонгороо хурдалсан Саарс компаниас гэр соёл эрдэнэ гардуулан өгж өргөж байгаа бол за гуравд хурдалсан Бадарчин мөнхтрийн хурдан хэрүүрээний байшаагийн Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяжлын холбооны ажлын албаны дараа аймгийн алдар туяаж аюушийн инктер одоо гардуулан өгж өргөж байна. За айргийн давд Аран аймгийн төвшрүүлэг сумын угуул Буян үлзэн жаргал сайхны хурдан хүрэн үрээд Орон аймгийн хөлөн бүр сумын уяаж Минжингийн Дашним гэдэг залуу бол одоо ууж хордлуулан айрагдууллаа. За Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрэг бол одоо Дундгой аймгийн хулц сумын Монгол улсын алдар туяаж Баяр сайхны лав гочор ууж хордлууллаа. За энэ бол одоо Сэлэн аймгийн угуул Төв аймгийн Алтан сумын аймгийн алдар туяаж Батмөнхийн Шагдар живийн за ингээд газар газрын зартай хурдан нүмэн нөхөд олон хурамжуулж Ирээдүйн насны мөрдийн уралдаанд шанд шалгаж айраг дөрөнд хурдалсан 5 нүмэн нэхийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Төв аймгийн Баян чандман сумаас зөвдлийнхаа хүний онхоргой дээр 89 тоо тамга болон ташаан долгоон дээр латин цагаан долгоон SM үсгэн намахтай 3 руугаа өндсөн дэлтэй бормор алдсан тул үдсэн харсан болон боттой зураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99-7 90. Төв аймгийн Баян зөвхт сумын нутаг хахтын амны хойдораас тогттой үйлэн намахтай сартай хээр үрээ цөнтөө сар болон тогттой үйлэн намахтай хүрэн завдар үрээ тогттой үйлэн намахтай цагаан хуул үрээ сартай зээр дүрээ зэрэг 4 дооны үрээ алдсан тул олж өгсөн болон сураг гаргасан өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99-7 90. Дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Ойши брендийн ухаалаг чанарч мэдээллээ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Borge брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаан Этгэлт хам. Манжуураас эхлээд хайлаар Бээжин, Утайгүнгү, Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. Та Монгол хүн олвол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас бид өөрсдийгөө хэн байсныг, хэн байгаагаа, хэн байх ёстой гурван цаг үеийн мэдэрч чаддаг. Энэ урлаг маань өнгөгүйгээр, тайлбаргүйгээр зүрхэнд ойр хүрдэг. Бидний төв
Бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний уралдаан үнэлэн цэгнэж өргөн андуулцгаая. Монгол түмний нэрийн хуудас болсон үндэсний урлагийн тоглолтоон гадаад дотоодын бүх хүнд зориулан тоглож эхэллээ. Амьдрал хэмээх их талайн усхныг сөрөн өргөжлөх мөн таны завгүй амьдралын хэв маяг тохируулан тав тухыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халагч. Дээрээ хөх мөнгөн тэнгэртэй, доороо мөнх ногоон талтай, дээдэс язгуурт Монгол түмэн дэнж хотойтол сайхан надараа. Сансар кабелийн телевиз. За түр улсынхаа сүлдэн түлэг эрдэнэ борон дээдлэн залсан мөртөн зэт хямрдаг түмэн ардын төрийн хууль цэнгэл наадантайгаа өчрөн зодох гэж энэ сайхан цаг мөчөд Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөө зохион байгуулагдсан Орхон аймгийн эрдэнэ төрийн мөрөн спорт уяжлын холбооны нэрэмжид Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан дагны уралдаан шанд шалга хөлбөд гарааны зурхаараа хөтөлсөн байна. За хурдан дагны уралдааныг бол одоо Орхон аймгийн Монголын мөрөн спорт залуу уяжлын холбооны хамт олон бол одоо ивэн нэтгэн ардын зохион байгуулж байгаа гэдгийг өдөгчтэй авахын бус одоо дуулгах зүйтэй баг. За Орхон аймгийн эрдэнэ төлөв мөрөн спорт уяжлын холбоотой залуу уяжлын холбоо нь бол одоо хамтран энэ уралдаанаа инхүү өргөн дэдгэр сайхан зохион байгуулж байна. Хязгаарлан насны мөрдийн уралдааны нэрэмжид болгон зохион байгууллаа. За таахан насны мөрдийн уралдааныг инхүү одоо тавгийн амар сайхан дэргүүнтэй залуу уяжлын холбоо нь одоо ивэн нэтгэн зохион байгуулж байна. За хурдан дагны уралдаанд газраас дугласан 66 хурдан шандас ирээдүйн өмнө нэхүүд өртгүүлээд өнөөдрийн хөрөц цэнгэл нааданд алтан доосон өргөж хөдөлгөөн шанд шалгахаар инхүү гарааны зурхаараа хөдөлсөн байна. За үндэсний хөрөц цэнгэл наадмын жаргалтын дэлгэр ээлгөө ихшиглэн байгаа энэ сайхан цаг мөчөд Орхон аймагт одоо олон насны хурд чуулсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж өнөөдрийн хөрөц цэнгэл наадмын хурдан дагны уралдаан шанд шалгахаар газраас дугласан 66 хурдан шандас ирээдүйн өмнө нэхүүд гарааныхаа төхөөрөмжөнд хүрж байгаа турган мөчийг үзэгчтэй авсан харж байна. За орхончууд бол одоо эрэлээд Монгол орноос одоо сэрвэний өндрөөр нь ялгаж оролдуулсан гэдгийг үзэгчтэй авахын дан бас одоо дахин дуулгах зүйтэй байгаа. Зөвхөн одоо мөрдөгдөж байгаа энэ стандартын дагуу хэмжээд за ингээд хэмжээнд нь таарсан адуунууд нь бол одоо уралдаж байгаа. Үйлдвэрлэх байдлыг бол одоо эс харгалзаж байгаа. За ингээ хурдан дагарааныхаа зурхаагаас хэрэг хэлбэлэн болсон байна. Хэдхэн мөчийн дараа мандаа лэгчин дөхөөгоор хэрэгэн за хоржилоо Орхон аймгийн баян өндөр сумын хүрэн шандын хөндөө зохион байгуулагдаж буй. Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан дагарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас суулгасан 66 хурдан шандас ирээдүйн өмнө хөөд өнөөдрийн хөрөц цэнгэл нааданд алтан доосон өргөж өнгөн дөрөн төв аймгийн дүн сумын Монгол улсын тодмолтой байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан алтар гарч ирлээ. Амун хүзүүн дээр ногоон зэжнэтэй сайхан хэрдэ 35 номертой мөрцөн Орхон аймгийн баян өндөр сумын оргилын хэрдэ гараад ирсэн юм шиг байна. 35 номертой мөрцөн аймгийн алдарт яаж очролтын хэр гэж бас одоо хэрдэ бүртгүүлсэн байгаа. Ингээ хоёр хэрдэ одоо 35 номертой мөрцөн байгаа. За ямар ч одоо нэг нь намын хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа Монгол улсын алдарт байж бүрэн бирэгийн хурдан хэрдэг үзүүрийн хитэн дагтай бас одоо явчих шиг боллоо. Арын хитэн дагныхын хөнгөн дээр сайхан бор дагныг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд хурдан дагны уралдаан дөнгөж эргээд л одоо зул сайхан задарсан байгаа. Араас одоо тод улаан ширвцтай үхэдтэй хонгор даг ороод ирсэн байна. Төв аймгийн заамар сумын лавгагийн шинэ үлгийн хурдан хонгор дагийн арын хитэн даган донд одоо гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд ирээдүйн өмнө хурдан даагнууд аргагүй одоо очтойхон байгаа ба саарал зэжиндээ сайхан хүрэн даагуус одоо гараад ирсэн уршилж байна. Энэ Сэлэн ангийн баруун бүрэн сумын цогдоржийн хүрэн гэдэг дааг одоо сая ярагдаад өнгөрлөө. За энэ дунд бол одоо цэнгэр зэжиндээ сайхан хонгор халзан дааг Булган аймгийн Орхон сумын Эрдэнэ сүхийн хурдан хонгор халзан дааг гараад ирсэн бол Төв аймгийн Цэл сумын ял хавгжгүй хурдан хул халзан даагийг Монгол улсын алдарт байж бүрэн биерээ хөөж хурлуулж байгаа өнгөн дээр нь гараад ирсэн байна. Төв аймгийн Цэл сумын Батүлцийн хурдан хүрэн дааг мөн одоо Монгол улсын алдарт байж бүрэн биерэгийн уян дээрээс морцсон ахаад хардал дээр нь гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн дүн сумын Монгол улсын тодмолтой байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан хайрдаг.
За ингээд өнгөний хоёр дагны цаадалд нь яваадгаа засмал элдээ суналцсан сайхан улаан хэр дагуул одоо Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт үеж бүрэн бэрэгийн Тэмүүлэнгийн хурдан хэр дагаа. За бүрэн бэрээ үеж одоо олон даагмартуулж ирсэн 3 даагны ямарсан өчүүр дөхөн гараад ирлээ. Савж үе хурдан улаалцсан дааг Батулцын хурдан хүрэн даагнууд гараад ирсэн байгаа. За 148 номертой мөрдсөн бор хонгор дааг бүртгэл дээр бүртгэдэг дааг байна да. За араас одоо шар утастай үгээтэй сайхан бор даагуус одоо орж ирсэн уршиллаа. Энэ бор даагуул одоо Болгон аймгийн хотог өндөр сумын Батмөнгийн хурдан бор халзан даагаар ирсэн хамгийн надлаар нь цэнхэр утастай үгээтэй цээжнэтэй зэр даагууршиллаа. Тэр бол одоо Төв аймгийн алтан булаг сумын аймгийн алдарт үеж Батмөнгийн шагдарч үеийн хурдан зэр даагуурж ирлээ. Хамгийн ардалт нь одоо сайхан засмал элтэй улаан хэр даагуурж ирлээ. Энэ бол Болгон аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнгийн хурдан хэр даагуурж ирлээ. Хурдан халзан алдарга аймагтан дөрүүлж байсан аймгийн алдарт үеж Өлзийдийн Гамбатын Батмөнгийн хурдан хэр даагуурж ирсэн. Арын хитэн даагныхын өнгөн дээр Төв аймгийн заавар сумын Лавгагийн шинэлгийн хурдан хонгор даагуурж ирсэн уршилж байна. Ахаад наадалт нь одоо сайхан хонгор Милэн дээгүүрхэн гараад ирсэн байна. Орхон аймгийн баян өндөр сумын Цээлхаа зүрэнгийн хурдан хонгор дааг хамгийн наадалт нь гарч ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн дараалан сумын Пүр учрын тэрвигийн хурдан хүрэн даагуурж ирлээ. За Хөвсгөл аймгийн дараалан сумаас Пүр учрын тэрвигийн хурдан хүрэн дааг 20 баг цагаар бас л одоо ширүүхэн өлтэй уршиллаа. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Алаг эрдэнэ сумын яач найцыг гэдэг хүний одоо унган адуу байлаа. Тариалангийнхаа ирээдүйн хурд уралдаанд аймгийн дээр дурдалсан, аймгийнхаа ирээдүйн хурд уралдаанд долоо дурдалсан ийм одоо хурдан дааг байгаа. Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт яа Цээлхаа зүрэнгийн хурдан хонгор дааг цаадалт нь ахаад одоо сайхан зэр дагныг одоо гараад ирсэн Батцүүрийн зэр дааг байгаа харагдлаа. За тархин дурлаад байсан сайхан бор даагийн одоо гараад ирсэн байгаа. За энэ бор дааг бол одоо тэр зэсэн нэмний нэмүүжин бэлэг дэмрэл малдагийн Яны болтой гэмээр ийм одоо даагуугаа харагдаж байна. 141 номертой марцсан сайхан засмал элтэй хэр дааг бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Гам тулгын хурдан адуу Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнгийн хурдан хэр даага. Өнгөн дээр нь ахаад одоо бараа уцтай үхэтэй бор дааг 129 номертой марцсан юм шиг байна. Сэлэн аймгийн Орхон дуулсан үеж Чойжил зүрэнгийн хурдан бор дааг одоо гараад ирсэн байна. Өнгөн дээр нь одоо сайхан хар даагныг гараад ирсэн уршиллаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэн дааг бол одоо Монгол улсын алдарт үеж бүрэн маягийн вендэрээс мөрцөн Төв аймгийн зээл сумын үеж Батулцын хурдан хүрэн дааг байгаа. Өнгөн дээр нь яваадгаа сайхан хонгор дааг бол одоо 148 номертой мөрцөн бүртгэл дээр араахан бүртгэдэг дааг байна лээ. За тархин дурлаад байсан хэр дааг одоо тарлаатай уршилж байгаа. 35 номертой 2 дааг одоо бүртгүүлсэн байлаа. Орхон аймгийн баян өндөр сумын оргилын хэр гэж нэг одоо бүртгүүлсэн байгаа. Мөн одоо Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт үеж Очир улдын хэр гэж бас одоо нэг бүртгүүлсэн байгаа. Та энэ хоёрын аль нэг нь байгаа ба. За Дунд аймгийн Хурд сумын Монгол улсын алдарт үеж Баяр сайхны лав гочрын үж урдлуулж байгаа. Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт үеж Батмөнгийн шагдарч үеийн хурдан хүрэн дааг одоо очтойхон байна. Хүүхэд нь хоёр талаар нь уйтаж аваад өнгөний одоо Монгол улсын алдарт үеж Пүрвэн баярагийн үж урдлуулж байгаа. Хул халзан даагны зөв талаар нь дуулаад өнгөн дээр нь гарч ирлээ. За хул халзан дааг бол одоо Төв аймгийн зээл сумын Савжгүй хурдан хул халзан даагаа. За түрүүн одоо Ирээдүйн тусны мөртийн уралдаанд харагдсан Батарчин мөнхтрийн гоё хэр үрээтэй бол одоо эцэг нэгтэй дааг юм байна лээ. За ингээд хурдан зэр дааг бол одоо ингээд үзүүрийн хитэн даагны ард дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа бол за өнгөн дөрөө Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт үеж Пүрвэн баярагийн одоо хурдан хэр дааг хөтөлсөн эвээрээ. За буруу талд зөв талд нь яваадгаа сайхан бор дааг бол одоо Булган аймгийн хотог өндөр сумын уяач Батмөнгийн хурдан бор даагаа. За өнгөний хоёр дааг өнөөдрийн нааданд одоо нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөтөлсөн байгаа. За Булган аймгийн хотог өндөр сумын Батмөнгийн хурдан бор дааг зөв талдаа. Буруу талд нь Төв аймгийн зээл сумын Монгол улсын Тэмүүлэнгийн хурдан хэр дааг гараад ирсэн. За Тэмүүлэн уяач бол одоо хурдан релиз дундасны мөртийн уралдаанд бор халдан үрээгийн дөрөв магнад урдлуулсан. Даагны уралдаанд хэр дааг нь ахаад одоо сайхан өнгөн дээр гараад ирлээ. Гарсан цагаас эхэл сайхан өнгөлөөд байгаа. Дунд аймгийн Хурд сумын Монгол улсын алдарт үеж Баяр сайхны лав гочрын үж урдлуулж байгаа. Төв аймгийн Алтан булаг сумын Батмөнгийн шагдарч үеийн хурдан зэр дааг аймгийн урд дээр гараад ирсэн уршиллаа. За Батмөнгийн шагдарч гэдэг уяач бол одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын унган хурдан хүрэн мөрөн бол одоо засгийн газрын бүсийн уралдаанд 3 хайрагдуулаад байгаа. Уяачдын холбооны 22 жилийн өнгөрсөн жил бас одоо 6 дурдлуулсан ийм одоо сайн уяачаа. За хурдан зэр дааг нь ингээд үзүүрийн 3 даагтай залгасан. За Төв аймгийн зээл сумын Лавгч үе хол алдсан даагны зөв талаар нь Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнгийн хурдан хэр дааг одоо дуулаад уршиллаа. Аймгийн алдарт үеж Өлзийдийн ам гэж одоо өргөн сайхан халдсан газаргаа Булган аймгийнхан бэрз ингээл нааданд за 4-5 жилийн өмнө одоо төрүүлж байсан байхаа. Арын дагнуудыг бүгдээр арай цэнхэр зоон өмнөдөө сайхан бордоо одоо орж ирж байгаа харагдаж байна. Энэ бол одоо анар болтын хурдан бор дааг байгаа. Дархан улаан анар болтын хурдан бор алдсан дааг мөн уршилж байгаа. Наадалт нь улаан зэглэндээ сайхан хэр дааг орж ирсэн байна. Орхон аймгийн баян өндөр сумын Даваанымын хурдан хэр дааг орж ирлээ. Хөвсгөл аймгийн дараалан сумын Хүрэл Баатарын Мөнгөрдөн гэдэг залуу уяа салгыг дааруулдаг. Орхон аймгийн баян өндөр сумын Даваанымын хурдан хэр дааг орж ирсэн. Хөвсгөл аймгийн дараалан сумын Батэрдний унган одоо тариалангийнхаа ирээдүйн уралдаанд бол одоо төрүүлчээр ирж байгаа. Ийм одоо хурдан дааг байна. За ингээд өнгөний даагнуудыг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулнаа. Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнгийн хурдан хэр дааг чинь ер нь одоо тун хурдан
Нэг тахлыг нь харсан эргээд амдахгүй байхын аргагүй өр мөцтөөхөн хийцтэй. За ийм одоо хурдан дааг байна. Ан хөөсөн тайган нохойрхуу хийцтэй. Ийм одоо хурдан дааг өнөөдрийн хөлцөнгөл наадмын үзүүрийн хэдэн дааган дээр гарч ирлээ. За тайган нохой гэдэг бол одоо хурдан мөрний хамаг шинжийг өөртөө агуул төрсөн ийм одоо амтан байт юм лээ. Хурдан мөр хойж байгаа хүн бол одоо тайган нохой тэжээг одоо сайн гэж ярьдаг. За ингээд хурдан даагны уралдааны хөнгөн дээр Түмний алтан болог сумын аймгийн алдаад яаж Батмөнгийн шагдарч буй хурдан зэр дааг бол одоо нэлээд зэрэг сайхан гарч ирээ хөтөлжээ. За түрүүнд одоо эрлийн зундас нэмэртийн уралдаанд унган хэр үрэн одоо хайрагдсан байгаа. Ингээд даагны уралдаанд хурдан зэр дааг нь өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Түмний аймгийн хулд сумын Монгол улсын хамгийн залуу алдарт байж баяр сайхны лав хүчрүү одоо хурдан зэр даагны уяа солгыг нь тааруулж байгаа. За Батмөнгийн жигдэрж буй яаж өнгөрсөн жил одоо говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд хурдан хурмран харагдуулаа. Уяачдын холбооны 22 жилийн бэр зингэл наадамд 6 туртлуулсан байгаа. За араас бол одоо хэр дааг ерөн зэр дааган дээр бараг одоо залгах юм бол одоо Болон аймгийн утаг өндөр сумын Камбатын Матмөгийн хурдан хэр дааг. За өнгөний зэр дааг бол одоо уужуухан байгаа. Өнгөн дээр гарч ирээ хүүхэд сайхан одоо агшаагаад арчсан уужирчсан байгаа. За араас бол одоо хэр дааг нэлээд шахуртайхан орж ирсэндээ энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Ган тулаг гэдэг үний унган адуу юм байлаа. Сэцэн аймгийн Ёстойсэн өшөөний унган адуунууд бас л одоо хурдандаа. За хэр дааг жирэн одоо тоосон дөрөөтэйгөө зэр дааган дээр жирэн залгах юм байна да. Өнгөний хоёр даагны хооронд өнөөдрийн наадмад галтайхан уралдаан гарах нэ. Хэр даагараас одоо дуулаад ирсэн байгаа. За зэр даагыг одоо хүүхдэн давирж аваад хөдлөглөө. За хурдан байгаа байна. Хэр даагыг одоо ирмээр болонгууд нь одоо хүүхдэн хөдлөгчж байгаа харагдаж байна. За ингээд одоо Төв аймгийн Алтан болог сумын аймгийн алдарт яаж Батмөнгийн шагдарч буй хурдан зэр дааг Орхон аймаг зохион байгуулагдаж буй Ирээдүйн өнгөлсөн хэвээр. За энэ бол одоо ингээд анхныхаа уралдаан